Хүмүүс бид амьдралаа өөрсдийн гараар там болгодог, өөрсдийн гараар диваажин болгодог гэдгээ ерөөсөө ойлгодоггүй. Бидний өдөр тутамд хийдэг байсан хүүхэд наснаасаа эхлээл гаргасан шийдвэр болгон маань бидний өнөөдөр хэдэн настай байх нь хамаагүй. 10 настай байна уу, 20 настай байна уу, 30-тай байна уу, 50-тай байна уу, 60-тай байна уу, 80-тай байна уу? Хэдэн насан дээр байгаа хүн миний ярилцлагыг сонсож байгаа. Тэр насан дээр чи өөрийгөө ямар төвшөнд амьдарч ийн гэж харж байгаа юм. Тэр амьдруулсан өөрийн чинь байж байгаа энэ байдал чинь хэн нэгний шийдвэрээс ерөөсөө хамаараагүй, дандаа зөвхөн чиний тухайн үед амьдарч исэн үедээ гаргаж исэн шийдвэрүүдээс хамааралтай байдаг гэдгийг бол би өөрийнхөө амьдралын туршлагаар бусад хүмүүсийн амьдралын энэ түүхүүдийг үзэж судалж явж байхдаа бол энэ үнэнтэй бол яалтчгүй нүүр тулсан. Тэгээ өнөөдрийнхээ энэ урам зориг өгөх, өөрийнхөө юуны төлөө яах гэж амьдраад байгаа гэдэг энэ утга учираа ойлгоход зориулсан энэ удаагийнхаа би энэ хичээлээр лекцээр та бүхэнд юу өгөх гээд байгаа юм гэхээр өөрийгөө нэг өөрлөгөө нэг тонгоогод хараасай. Би ер нь ямар хүн юм бол, би ер нь зөв яваад байгаа хүн юм уу, буруу яваад байгаа хүн юм уу гэдгийг олж таниасаа гэдэг үгнээс энэ жижигхэн ярилцлагыг хийж байна. За авах гэхийн ухаанаар хандах нь бол тодорхой. Ер нь бол би энд нэлээд олон хүмүүстэй ярилцаад англи хэлний хичээл хийхээсээ гадна би хувь хүмүүст маш олон хүнд гэр бүлийн, бизнесийн, харилцааны олон төрлийн зөвлөгөө өгч байгаа хавцтай тэр хүн болгоны гаргаж ирсэн тэр тохиолдол болгоноос базаж аваад ойлголт аваад өөрийнхөө амьдрал дээр энэ нэг яг хэрэгжүүлсэн юмтайгаа жигшиж үзээд за үнэхээр энэ бол яалтчгүй болтхын аргагүй үний юм байна гэдгийг бол хүссэн үсээгүй тэрнийг хүлээн зөвшөөрсөн энэ зөвлөгөөнүүд та нарт хэлэх гээд байна. За тэгэхээр миний өнөөдрийн энэ хичээлийн маань нэр нь юу юм гэхээр зэрэг ерөөсөө л хүүхэд чинь зөв хүн байх юм уу? Чиний хүсэж байдаг тэр сайн хүүхэд чинь гарч ирэх юм уу? Чиний амьдрал, таны амьдрал хүсэж байдаг тэр нөгөө сайхан ажиргалтай хүсснээрээ амьдрах тэр сайхан амьдрал чинь муу юм уу? Хийж байгаа бизнес чинь үнэхээр хүсэжсэн бизнес ч юм уу үр өшгөө өгдөг. Чиний амьдралын бусад хэрэгцээнүүдийг чинь хангахаар ийм санхүүгийн эрхчлэлд хүргэх бизнес муу юм уу? Эсвэл таныг зовлон дунгаагаад идэг бизнес юм уу? За энэ болгоны чинь тийм үнэхээр миний хүсэж байгаа хүүхэд мөн байна. Эсвэл би хүүхдэд дийлэхгүй байна. Эсвэл би уг нь ийм амьдралаар амьдрий гэж бодоогүй маа. Эсвэл юу гэдгийг миний яг л хүсэжсэн амьдрал энэ байна гэдэг энэ бүх юм дээр тийм үгүй гэдэг хариултыг өгдөг ганцхан юм нь бол ерөөсөө та өөрөө байсан юм байна гэдгийг л энэ олон хүмүүсийн туршлагаас би олж харсан. За тэгэхээр энэ дээр юу гэж харж юу гэсэн үг юм бэ гэхээр сая миний хэлээд байдаг хүүхдийн хүмүүжил, гэр бүлийн асуудал, бизнесийн асуудал, санхүүгийн асуудлаа шийдэл гэж бодож байгаа бол өөр бусад газраас, өөр бусад хүмүүсээс шалтгаан хайхгүйгээр зөвхөн өөрлөгөө өнгөж хараа, өөрийнхөө дотор руу хараад гэдэг ийм л зөвлөгөө өгөх гэдэг юм. За тэгэхээр миний өнөөдрийн хичээл бол өөрийгөө хөгжүүлэх нь хүүхдээ, гэр бүлээ, бизнесээ, санхүүгээ тэгээ хамгийн сүүлд нь хүссэн амьдралаа бүтээх хамгийн үндсэн суурь юм байна. Бүр суурийн суурь. Байшингаар бол зөв тавигдсан байшин, зөв сайн ундаамтай тавигдсан байшин дээр бид нар дараа нь хэдэн давхар барилга нэмж бариад давхрын нэмээд ингээ улам өргөжүүлээд томруулад байдаг. Гэтэл суур мууцаа байшин дээр нэг давхар тавилаад бол тэр нь нураад унцдаг тийм ээ. Тэгээ хүний амьдрал бол ерөөсөө л ялгаа байхгүй байшин гэсэн үг. Ялгаа байхгүй бид нар өөрсдийнхөө байшин амьдралын орчныг бий болгож байгаа учраас тэр байшингийн чинь суурь нь чи өөрөө юм а гэдгийг би энэ хичээл энэ ярилцлагаараа та бүхэнд хүргэх гээд байгаа юм. За тэгэхээр хүмүүстэй ярилцаад хахад тэднээс гардаг ерөнхийн хэдэн 6-7 яг ижилхэн үйлдэлүүд байгаад байна. За ихэнх амжилтгүй явж байгаа ч юм уу, амьдралдаа зовлонтой явж байгаа ч юм уу, амьдралаар нь дөрвөн проблем болсон хүмүүс ингээ хараад ахаар тэр хүмүүс миний энэ өнөөдрийн тулчаад байгаа проблемын шалтгаан би өөрөө юм а гэдгийг хизээч хүлээн зөвшөөрдөг. Тэд нар дандаа хадмуудаа сулаад л ингээд байна. Нөхрөө сулаад л ингээд байна. Эхнэрээ сулаад л ингээд байна. Манай дарга гэж нэг ууртай юм юу ч хийгээд очсон намайг ойлгохгүй байна. Ерөөсөө энд би буруугаасаа ингэсэн юм биш үү? Би хадмуудтайгаа муухай харьцаад ингэсэн юм биш үү? Би ханаа ойлгоогүй ядраад ороод ирэхэд нурдаас нь
юмаа аваа шидсэн, урдаас нь хялцаац хэлцсэн юм байна штэ. Тэрнээс болоод энэ маань ингэсэн юм байна штэ гэдэг энэ үгийг хэлж байгаа тохиолдол ер нь туйлын ховрхон байна. За энэ үгийг ямар хүмүүс хөвчлээ хэлж ин гэхээр амжилтанд хүрсэн өөрийгөө олцсон хүн тулгтуулаад мөнгө алдчихангуудаа охин чимгээч өөрөө л чи тэр хүнд мөнгө өгөө үздэй. Тэр хүн чамайг хулгах боломжийг чи өөрөө л гаргаа үздэй гэдэг асуултыг тэр амжилттай явж байгаа хүн өөрөө гаргадаг юм байна. За гэтэл одоо юу гэдгийг хадмууд нь ингээд өөртөө муухай харьцаад өөрийн доош нь хийгээд байхад аргагүй дээ би нэг тэгтэл сэтгэлтний юм хийцэн. Надаас л болцсон. Тэрнийг харин би одоо яаж залруулах уу гэж бодоод олохгүй байх гэж хэлж байгаа хүн түн зөвхөн байна. Би мундаг яваад би сайн яваад байхад л надыг ингээд дандаа хүнийг буруутгаад байдаг. За тэгэхээр бидний хамгийн ихний хийх алхам бол хэрвээ та өнөөдрийн байгаа энэ амьдралдаа тохиолдоод байгаа энэ бүх зовлонгуудыг, энэ бүх проблемнуудыг шийдэе гэж бодож байгаа бол хамгийн түрүүнд ажиллах хүн нь та өөрөө юм байна. Бусдыг ерөөсөө бүгдийг орхио. Тийм учраас өөртөө эхэлж ажиллах нь номер 1 ажил юм байна. За хоёрдугаарт нь хүмүүсийн хийгээд идэг нэг юм нь юу юм гэхээр зэрэг ерөөсөө өөрийгөө үнэлдэггүй, өөрийгөө хүндэлдэггүй. Тэгээ өөрийгөө дандаа доош нь хийж яадаг те. Чи чадахгүй чи энийг чадна гэж юу гэдэг. Наад чинь тусдаа хувь заян төрсэн хүмүүсийн хийдэг ажиллаа гэдэг ийм яриад байдаг. Гэтэл эцсийн бүлэг дээр чи өөрийгөө үнэлээгүй, чи өөрийнхөө потенциалыг нээгээгүй, чи өөрийгөө ийм чадвартай хүн шүү, чадaltaй хүн шүү, мундаг хүн шүү гэдгийг олж таниагүй үед бол чиний хийж байгаа үйлдэлүүд амнаас ч гарч байгаа үг болгон яг тэрнтэй чинь тохирсон үйлдэл гарна. Юм хэлээл одоо жишээлбэл чи нэг ийм хуралд нэг ихтгэл тавиадах та, чи энэ арга хэмжээг нэг зохион байгуулах та, чи энэ хөрмийг нэг сайхан удирдаах та гэдэг. Би яаж чаддیں۔ Наад чи надаас давцсан ажил байна гэд нөгөө хүн чамайг чадна гэж олж харчаад чиний чамд байгаа тэр онцгой чадваруудыг олж харчаад чи хийж чадна, энэний ард гарч чадна гэж хэлж хагаад өмнөөс нь сөргүүлээд уучлаарай би хийж чадахгүй гэх юм бол тэр хүнд энэ гоё, энэ хариуцлагатай, энэ өөрийн өсөж хөгжих чиглэсэн ажлыг хийх хүн зөндөө байгаа. Тэгэхээр хүний хэлсэн юмнуудыг бүгдийг буцаагаад няцаачдаг учраас ийм хүнтэй ярилцъя ч гэж хүн боддгоо. Тэгээд чамайг зөнгөөр нь орхидаг. Өөрөөр хэлбэл ийм өөрийгөө үнэлээгүй үйлдэл хийж, өөрийгөө үнэлээгүй үг амнаасаа гаргаснасаа болоод та тантай цуг алхах гэжсэн бүх хүмүүсийг өөрийнхөө замаас зайлуулцдаг. Хоёр дахь үйлдэл нь бол өөрийгөө үнэлдэг юм байна. За гурав дахь юм нь болохоор зэрэг би одоо их олон хүмүүсээс харлаа. Би 40 жил энэ бизнестэй явлаа. Би 40 жил, би 10 жил энэ ажил дээр ажиллаа. Би 25 жил энэ ажил дээр ажиллаа гэд тэгээд тэр хүнээс би нэг л асуулт асуудаг. За 10 жилийн өмнө байсан чимгээ 25 жилийн дараа чимгээ хоёр өөрчлөгдсөн үү гэдэг. Үгүй би анханасаа л нэг юм байсан, хоёр өрөө байранд байсан, нэг юм мэрэгчлэлтний албан тушаал дээр байдаг байсан. Би нягтлан хийдэг байсан. Би одоо ч гэсэн энийгээ хийж байгаа штэ гэд. За энэ юу гэж юм уу гэхээр зэрэг жоохон дотгошоогоо өнгөгээд харах юм бол би юуны төлөө энэ 25 жилийг ингээд өнгөрөөцсөн юм бол би яагаад энэ 10 жилийг өнгөрөөцсөн юм бол надад юм хийж л байгаа юм бол би ажил хийж л байгаа юм бол ямар нэгэн байдлаар надад сайжрал гарах ёстой штэ. Тэр сайжрал яагаад байхгүй юм бол гэж эргэж өөртөө асуулт тавьдаг хүн их ховрхон байдаг юм байна. За гэтэл амжилтанд хүрсэн юм уу өөрийгөө олцсон хүмүүс яадаг гэхээр өөрийгөө 10 жил 5 жилээр биш 10 өдөр 5 өдөр тийм ямаар өөрийгөө хэмждэг. Өөрийнхөө өсөлтийг сарын өмнөх чимгээ ямар байсан, сарын дараах чимгээ ямар байсан гэж хэмжиж чадаад тэнд хэмжилт үүсэж явах юм бол, тэнд өсөлт үүсэж явах юм бол гүйд чи сайн явж гин тийм ээ. Чи зөв зам дээр явж гин. Гэтэл сарын өмнө байсан чимгээ сарынхаа одоо тэр өмнөх чимгээгээс өнөөдөр уруудсан байх юм бол хөөе нөхөр минь чи одоо болоороо ингээд өөртөө сигнал өгөөд өөрийгөө сэрээгээд чи нэг юм одоо буруу юм чи хаана алдаа гаргачих уу, юун дээр алдаа гаргачих уу гэдгийг айгүй богино хугацаанд засаа цаашаа явчихдаг байх нь тийм ээ. Тэгэхээр ингэж яаж амжилт гэдэг юм бол ийм юмар хэмжигддэг юм байна. Тэгэхээр ихэнх хүмүүсийн гаргадаг алдаа нь өчнөө олон жил зүтгэж эргээд харсан чинь надад юу ч үлдээгүй. Би яг юуны төлөө юунд зорж энэ бүх цаг хугацаа, энэ их цаг одоо мөнгө төгрөг, энэ их нэрв өөрийнхөө сайн сайхан байхны төлөө зориулах хэрэгтэй байсан. Өөрөө нэг 5 минут ч болтгоо сайхан унтаад юм уу те 5 минут ч болтгоо сайхан санаа зовох юм уу найз нөхдөдөө буу халаад юм уу 5 минут ч болтгоо ээж аав дээрээ сандрахгүйгаас
тайван суугаад ярихын цагаа би юуны төлөө зарцуулж байна. Нэгэн төл үр дүн үр шим ямар нэгэн сайжрал байхгүй юм бол би энийг хийхгүй л байх хэрэгтэй байсан юм биш үү гэдэг имийг бүр цаг нь өнгөрсөн хойно тэр хүмүүс үнэлт өгөмж гаргаж ирдэг юм байна. Одоо миний энэ яриг сонсож байгаа олон хүмүүс нэрээ яг тийм биш үү? Би надад одоо яг ямар өөрчлөлт гарсан бол гэж бодож байгаа хүн би их олон байгаа гэж боддог. Тэгэхээр энэ харамсал эрт байх тусмаа өөрийгөө энэ олж харж байгаа юм нь эрт байх тусмаа та нарт хийх хугацаа үлдчихээн гэсэн үг. Энэ хойшлж яваад хугацаа алдах тусмаа энийг өөрчлөхөд үнэхээр хэцүү болдог. Яагаад гэвэл энэ лаг шавар намгандаа бид нар бүр гарахын аргагүй шигдээ суудсан гэсэн үг. Бид нар намг руу ороод дөнгөж өвдгөр татсан намгнаас бол хөлөө яаж иж байгаа суглаа гаргацдаг тийм үү. За гэтэл бүслэгээр татсан намг руу орсон хүн тэнд баг за ер нь бол үхэлтэйгээ тэгээ тэнд өөрт чинь туслах гараас чинь татаад авах хүн байхгүй, нэг зулгаагаад гараад ирэх модны мөчр байхгүй байх юм бол тэр хүн эртхэн шиг үхэлтэйгээ эвлэрээд тэгээ бууж өгөө саргунахгүй шиг аль болох зовхгүйгээр үхтэл бэлтгэхээс өөр аргагүй болно гэсэн. Тэгэхээр амьдрал гэдэг бол яг үннийг хэлэхэд бид нар олж хардгуул болохоос биш бүүн зовлонгийн намаг байдаг. Энэ зовлонд бид нар хэр гүнзгий шингэтэн тэр хэмжээгээр гарч ирч чадахгүй болно л гэсэн. Тэгвэл энэ зовлон гэдгийг өөрсдийнхөө тариад гаргаж байгаа шийдвэрийнхаа тусламжтайгаар бид нар намгаа улам ихсгээд байгаа энэ нэмийг эрт ойлгох тусмаа бидний шигдэх магадлал бага байна. Өөдөө өндиж гарах магадлал өндөр байна. За энэ намгаас шигдэх гарахын хамгийн гол гарцсан нь юу юм гэхээр ерөөсөө л чиний өөрийн ухаан олж авсан амьдралаас орж авсан туршлага нэгсэндээ энийг сүүлийн үед хүмүүс хувь хүний хөгжил гэж шилдэг байгаа. Чи өөрийгөө хэр их сайн таньж гин, өөртөө хэр их ажиллаж гин, гадагшаа биш, хүмүүсийг шүүмжлэх биш, өөрийгөө шүүмжилж, өөртөө ажиллаж чадсан хүн энэ намгаас аягүй хурдан гарч чаднаа л гэж хэлэх гээд байгаа. За тэгэхээр миний хийдэг англи хэлний хичээлээс гадна хийдэг хоёр дахь ажил бол хүмүүсийг шигтгэхээс өмнө энэ намг шаварт гүнзгий шигтгэхээс өмнө салгаж авч тэр хүнийг арай эрт жоохон хонх дуургаж сэрээж тэр хүнийг өөртөө байгаа боломжуудаа эртхэн шиг олж хараад тэрнийхээ төлөө ямар нэгэн үйлдэл хийгээд үр дүн гаргаад тэрнийгээ харж баярлж дараагийнхаа шинэ хийх үйлдэлийнхаа төлөө хэрч хүч авах энэ ажлыг хийдэг миний үндсэн ажил байгаа. За тэгэхээр хүмүүсийн 3 дахь хийдэг ажил бол ерөөсөө намг чигж байгаа мэдхгүй явсараа шигчтэй юм байна. За 4 дахь юм нь болохоор зэрэг за ихэнх хүмүүс ингээ хараад хаар үгүй би болоод байгаа штэ болж л байгаа штэ болохгүй хэцүү юм алга байна гэд өөрийнхөө амьдралд тулгарчаад байгаа тэр проблемтай хүндрэлтэй асуудлуудыг ерөөсөө байж ах хэвээр юм байхгүй л амьдрал биш юма гэдгийг ингээд бүр ясмахандаа шингэл хүлээн зөвшөөрсөн. Тэгээ тэр нь окей болцсон гэд гэтэл нөгөө болж байгаа амьдрал нь бөөн проблемаар дүүрсэн левел чиний амьдрал биш байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ үнэнтэйгээ нүүр тулж энүүнийгээ хүлээн зөвшөөрч чаддаг. Арх удаг хүнийг хизээ архичин болцсныг мэддэг гэхээр 7 хоног бүтэн сараар арх уучаад юу яриад харин ч би гайгүй ууж байгаа. Би чинь зогсооч штэ. Энэ муу архийг юу ийдгийг би бол архичин биш байхгүй юу гэж ингэж ихэнх архи удах хүмүүс хэлдэг. За гэтэл хүндлэнгийн үний нүдээр харахад энэ нь үжээ архичин болцсон бүр аншаар бол 4-5 дахь үе руугаа орцсон. Хор тавдраар бол ямар ч нөгөө эмчлэгдэх найдваргүй болцсон үе дээр орцсон хүндлэнгийн арх удгүй хүний нүдээр харахад ингэж харагдаад байдаг. Гэтэл би бол ингээд хувь хүний дасгалжуулалт хийдэг хүмүүсийг амьдралынхаа зам мөрийг олоход нь тусалдаг ийм ажил хийдэг хүний хувьд над дээр уулзах гээд ороод ирж байгаа хүнийг орж ирэл эхний нэг хідэн өгүүлбэр хэлэхэд ерөнхийдөө ямар хэмжээнд амьдрал нь яаж явж байгаа юм бэ гэдэг нь нүдэн дээр ингээ айгүй ил харагдаад байдаг. Архичин хүнийг арх удгүй хүн гаднаас нь хараад таньдагтай адилхан би бас ийм ажил хийдэг учраас хүмүүсийг гаднаас нь хараад хурдан таньж чаддаг. Тэгэхээр нөгөө хүмүүс маань дотроо болоод үгүй миний амьдрал болж чинь сайхан явж гин гэж хэлээд байдаг. Тэгсэн мөртлөө зөндөө проблемтэй байдаг. Хүндлэнгийн хүний нүдээр харахад аюулгүй зовлонтой амьдрал харагдаад байдаг. Тийм учраас ямар зөвлөгөө өгөх гээд байгаа юм гэхээр өөрийнхөө үнэнтэй яг чин үнэнтэй хүлээн нүүр тулаа тэрнийгээ хүлээн зөвшөөрөө хүн хизээ нэрээ би болохгүй байгаа юм. За би өөрчлөлт хийхгүй л болохгүй гэж хүлээн зөвшөөрнө. Тэр үеэс чиний шинэ амьдралын эхлэл тавигдчихэд тэрийг хүлээн зөвшөөрөөгүй хүн энэ чигээрээ явсараа дууснаа л гэсэн үг. За дараагийн нэг хийгээд байгаа хүмүүсийн давтаж хийгээд байгаа юмнууд нь 5 жилийн өмнө хийдэг байсан юм өнөөдөр яг адилхан хийчихэд тэгээд тэндээсээ шал ондоо үр дүн ихэд идэг. Би өмнө нь юу гэдгийг өөрийнхөө амьдралыг яриа л да. Би 5 жилийн өмнө төрийн байгууллагт ажилладаг байж хаад
Тэгээд одоо би 5 жил одоо 5 6 жилийн өмнө төрийн байгууллагад ажиллаж байсан хүн шүү дээ. Тэгээд төрийн байгууллагад ажиллаад би хуурай бизнес хийгээд амар гоё санхүүгийн эрхчлөөнд хүрээд аюул мундаг хүн болно гэж мөрөөдөд өнөөдөр ч гэсэн би төрийн байгууллагад ажиллаж тэгж бодсон бол энэ бол угаасаа бүтэхгүй гэсэн үг. Яагаад гэвэл миний хийдэг үйлдэл үгүй гэдгийг нотолцсон. Би өчнөө олон одоо компаниудад бараг 20 жил ажилласан мөртлөнгөөс санхүүгийн эрхчлөөнд хүрээгүүлсэн. Гэтэл тэр үйлдэлийг хийчихэд санхүүгийн эрхчлөөнд хүрнэгээс сохроор итгээд явах юм бол энэ нь тэтгэврт авах насанд очиход яг адилхан хэвээрэл гэж байна гэсэн. Тэгэхээр хүсэж байгаа юм хийхин тулд чи өнөөдөр юу хийх ёстой юм бэ гэхээр хийж байгаа үйлдэл өөрчил. Шинэ үйлдэл хийж ээж тэр хүсэж байгаа юм руу чинь чиглэсэн өөр зорилго тавьж ээж өөр амьдралыг бий болгож өөр амьдралыг дизайн загварыг гаргаж зурсны дараа л таны амьдрал тэр хүсээд идэг шинэ өөрчлөлт ирнэ гэсэн. Тэгэхээр ихэнх хүмүүсийн алдаа бол нэг үйлдэлийг хэдэн жил хийдэг хамгийн өрөвдмөр нь за тэгж байгаа сайхан болох байлгүй дээ. За тэгж яад гоё болох байлгүй дээ. Энэ болно шүү дээ. Нэг хүмүүс болоод байгаа юм чинь би болох л байлгүй дээ гэдэг юм сохор итгэл насан туршид дагаа явцдаг тийм ээ. За би англи хэл зааж байгаа төвшнийхээ англи хэл заагаад ингээ харж исэн туршлагаас ингээ харахад англи хэлийг сурахынсан гэдэг имийг 20 жил, 10 жил, 15 жил ярьчаад 15 жилийн дараа надтай ирэхдээ ялгаа авахгүй сураагүй л ирсэн. Шалтгаан нь ингээд үзэхээр 10 жилийн өмнө хэрэгжилжсэн аргаа яг адилхан аргаар хэрэгэлдэг. 10 жилийн өмнө хэрэгжилжсэн нэг сар яваал, нэг сар таслаад, дараагийн сар орж ирээл, дараагийн сар таслаад тэгээд дотроо болохоор өөрийгөө цагаатгах байгаа юм. Уг нь би оролдлого хийгээд байгаа байхгүй. Би уг нь англи хэлийг мартаагүй штэ. Сурахаар зүтгээд байгаа байхгүй гэдэг. Уучлаараа энэ бол энэ давтамжтай ямар чи 10 жил яваад үр дүн гараагүй гэдгийг илтээ бэлхэн харсан мөртлөнгөөсөө энэ дээр үр дүн гарахгүй байна гэдэг чинь чи бодох нэг асуудал ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр яаж юм гэхээр энэ аргаар би сурахгүй юм байна. Би аргаа өөрчлөх хэрэгтэй байна. Би өөр одоо сурах өөр ямар одоо боломжууд эдийн тэрийг ашиглах хэрэгтэй юм. Би энэнийхээ төлөө цаг гаргах хэрэгтэй юм байна. Би энэнийхээ төлөө өөрийнхөө одоо бусад юм зарцуулаад үр ашиггүй юм зарцуулаад гэдэг цагаа энэ руугаа тавих хэрэгтэй юм байна гэд англи хэллийг хизээ яавал сурахад хамгийн одоо үр дүнтэй аргууд байдин гэдэг өгцөн зөвлөгөөнүүдийг чи өөр дөр хэрэгжүүлж чадаагүй байгаа байхгүй. Тэгэхээр энийг хизээ хэрэгжүүлэн чи тэр англи хэлийг сурна гэсэн хүссэн мөрөөдсөн зүйлдээ хүрч болох нэ. За тэгэхээр ийм одоо ингээд ийм шалтгаануудыг тоочод байвал зөндөө олон шалтгаануудыг ярьж болно. За тэгэхээр бидний хүний нөгөө нэг аливаа ямиг сонсох юм төвчээр чадвар их богинохон байдаг учраас би хит их уртлагч болохгүй тулд тасалж хийхэр шийдсэн. За тэгэхээр би өнөөдрийн та нарын энэ лекцээр гол шилжиж байгаа зүйл нь юу юм гэхээр тэгвэл тэгээ би яах юм бэ гэдэг асуулт заавал гарна. Нэр сая миний ярьсан энэ 5 6 проблемнууд надад бүгдөө байна шүү дээ. Тэгээ би одоо яах юм надад гарцыг нэлээд өгөөч гэж байгаа бол би энэ дээр танд нэг л гарцыг хэлнэ. Өөрөө өөрийгөө хөгжүүл, өөрөө өөртөө ажил, өөрөө өөрийгөө сонс. За тэгэхээр би энэ дээр одоо өөрийгөө хөгжүүлнэ гэдэг бол энэний цаана чи өөртөө үнэтэй гар утас аваад наа гэсэн үг биш. Чи өөртөө үнэтэй костюм аваад амар гоё гаднаас нь харахад аюу гоё цэмцгэр залуу, аюу гоё палаштай, аюу гоё хувцс өмссөн, аюу чика юм ямар ч хүний нүдэнд харсан хайр булаамар сайхан эмэгтэй биш тийм үү. Одоо юу гэдгийг ийм материалын зүйлээр өөрийгөө хөгжүүлнэ гэвэл энэ бол буруу тийш явцдаг. За тэгэхээр би өөрийн энэ хувь хүний хөгжил гэдэг нь би юутай холбоотой тайлбарлах гэдэг юм. Тэгэхээр боловсрал, мэдлэг, мэдсэн юмаа мэдсэн шиг мэддэг, сонссон юмаа сонссон шиг сонсдог. Тэрнийгээ өөрийнхөө хийж байгаа үйлдэлтэй нааж чаддаг энэ боловсралыг л хувь хүний хөгжил гэж нэрлэдэг байгаа юм. За тэгэхээр одоо их олон жил би одоо бараг 20 жил энэ хувь хүний хөгжил гэдэг ямаар явлаа. 96 оноос хойш үндсэндээ миний бараг одоо яс мах одоо бүх эд эсэн шингэтлээ ингээд явцсан ийм үжил баримтлалынхаа талаар би та бүхэнд хэлэх гэж байна. Их олон хүнтэй санал нэгдэх баг. За боловсрал гэж ярингууд хүмүүс одоо та нар харж байгаа тийм ээ. Яагаад энэ Монгол борооны дараах мөнх шиг ийм олон ихтэй сургуулиуд гараад ирсэн гэхээр манайхан боловсрал гэдэг диплом гэдээ ойлгоцсон. Ерөөсөө тэр хүний толгоонд тэр дээд сургуульд сураад 4 жил сураад сурсан юмнаас нь юм үлдсэн нь үлдээгүй ерөөсөө сонирм биш. Ажилд орох гээд очихоор зэрэг миний урдаас зөндөө олон диплом бариад ирж байсан хүнийг би харсан. Би ч өөрөө их олон газар байгууллаганд дарах хийжсэн, хүний нөөцийн захирал хийжсэн, дандаа хүнтэй тулж ажилладаг ийм ажил хийжсэн. Тэгэхэд 4-5 гадаадд сургуульд өгсөн диплом бариад дипломын сайхныг нь хэлэх үү? Их сайхан дипломнуудтай өнгө олгосон
хүн харахаар нэрээ ямар супер юм бэ? Энэ үнийг ерөөсөө ажилд авчий гэж бодогдтон тийм гоё диплом аваад ирсэн мөртлөнгөөс 2 юм уу 3 өгүүлбэр солиод 5 үг яриад тэр хүний хандлагыг танихад тэр хүн хүний боловсрал танал дээр 0 бүр 0.0 байгаа нь мэдэгдэж байгаа. Тийм хүнийг 2 үг солиод за энэ хүн бол угаасаа цаашаа явахгүй мэн гэдэг юм ойлголт төрж байгаа. Тэгэхээр тэр хүн яасан байх нь зүгээр тэрнийг чи манай сургуулийг төгссөн шүү гэдэг тэрнийг сертификат буюу цаасыг авахын тулд л тэр хүн маш их хэмжээний мөнгө төлсөн байгаа юм. Тэрнийгээ би боловсралтай болсон гэж ойлгоод байгаа юм. За гэтэл зарим хүмүүс нь үнэхээр боловсралтай байна. Үнэхээр тэрнийгээ ойлгодог. Ямар ч сэдвэр тэр хүнтэй ярьсан айгүй сайхан гарц гаргалгаа олж өгч чаддаг мөртлөнгөөс тэрнийгээ амьдрал дээр хэрэгжүүлж чаддаг. Өөрийнхөө амьдрал дээр нааж чаддаг. За яг өөрийнхөө амьдралыг аваа явчихсан маа гэхэд эн чин дараагийн шат нь эргэн тойрныхоо хүмүүст нөлөөлөх юм чадвартай ах хэрэгтэй. Сурсан мэдснээ хүнд өгч чаддаг байх хэрэгтэй. Чиний яриаг сонсоод тэр хүн сэрэл авдаг, мэдрэмж авдаг. Нэрээ би чинь болохгүй юм биш үү гэдэг дохио аваад тэр хүнийг хараад үлгэр завгар аваад өөрийгөө өөрчилж чаддаг байх хэрэгтэй. Боловсралтай хүмүүсийн хийж ажил бол уг нь энэ байхгүй. Өөрийгөө боловсруулсан хүн бол дараа нь эргэн тойрондоо байгаа хүмүүсээ боловсруулах хэрэгтэй. Чиний хүүхдүүд зөв хүмүүжлтэй, нөхөр чинь эхнэр чинь зөв хүн байгаад гэрт ч ороод ирэхэд хэрүүлгүй үйжэдэг. Ажил дээрээ очиход чинь ажлын хамт олон чинь чамайг бүр энийгээ тосоод авдаг. Чамайг байхгүй болохоор ирдэг, хайдаг. Тэр минь хайчих, энэ минь хайчих гэдэг өгүүлдэг ийм атмосфер бүрдүүлнэ гэдэг бол чи өөрөө зөв хүн болоо хөгжсөн байна гэсэн. Тэгэхээр эргэн тойрондоо байгаа хүмүүсээ чи өөртөө адилхан хүн болгочих юм бол нөгөө амьдрал тулгараад байдаг проблемнууд чинь, бэрхшээлүүд чинь, уур уцаарууд чинь одоо хүнийг одоо хамаг байдаг стресс нервийг бараад байдаг тэр юмнууд чинь бүгд алга болно гэсэн. Яагаад гэвэл чи өөртөө адилхан хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлсэн учраас тэнд чи бухимд хуурлах юмш одоо шаардлага болчихно гэсэн. За тэгэхээр энэ дээр нөгөө нэг хувь хүний хөгжил гэдэг юм чи орж ирж байгаа. За тэгэхээр эндээс би ямар томьёол гаргаж хэлэх гээд байгаа юм гэхээр боловсрал дээр нэмэх нь хувь хүний хөгжил хоёр заавал цуг үйжэж амжилтанд хүрдэг. За одоо би монголоор дүүрэн аюулгүй мундаг одоо өөрийгөө олцсон их гой боловсрал эзэмссэн өөрийнх нь эзэмссэн боловсролын талаар ярихад бол өстой одоо жишээлбэл IT ярьж байна л да. Би бол IT-ийн мэдлэг, компьютерийн мэдлэг өстой үнэхээр муутай хүн. За тэгэл тэр компьютерийн мэдлэгтэй хүнтэй ингээд ярихаар станаараа сая би энэ вебсайтаа хийх гээл явхад надад үнэхээр хэцүү байсан. Яг яаж амархан хийхийг мэддэггүй. Тэгэж явж байгаад нэг хүнтэй олсон. Би зүгээр гарын дор хийчих юмыг тэр хүн мэдчихэж байгаа юм. Гэтэл тэр хүн өнөөдөр сарын одоо юу гэдгийг байгууллагаасаа өгдөг нэг 800 мянган төгрөгийн барааг хараад ингээд хүлээгээд сууж идэг юм 3-4 хүнтэй би тааралдлаа. Миний нүдээр харахад бол тэр хүн монголоор дүүрэн над шиг ингээд IT-ийн вебсайт хийлгээд компьютерийнхаа талынхаа асуудлыг тэр хүний хүсэж байгаа тэр одоо юу гэдгийг нэг хүнээс нэг 500 мянган төгрөг аваад хийгээд өгвөлдөө те би одоо энийг 5-6 сая төгрөг төлж хийлгэхэд надад 500 мянган төгрөгөөр хийгээд өгье гэх юм бол би зүгээр гараа тосоод хийлгэн. Тэгэхээр тэр хүн 10 хүнээс 500 мянган төгрөгийг аваад өөрийнхөө мэддэг боловсрлоо ашиглаад мөнгө олоход тэр хүний 800 мянган төгрөг хүлээгээд компанид сууж явах ямар шаардлага болчихж байгаа байхгүй. Сардаа 5 сая төгрөгтэй хүн Монголд бол хүсснээрээ амьдарч болохоор байгаа байхгүй. Тийм хэмжээний мөнгө олдог хүн болвол. Тэгэхээр энэний ард юу вэ гэхээр тэр хүнд боловсрал байна. Нөгөө талд нь юу вэ гэхээр тэр хүн яагаад амжилтанд хүрч чадахгүй вэ гэхээр хувь хүний хөгжил буюу өөрийнхөө олсон боловсралыг хүнд зарж борлуулад хүнийг өөртөө татаад нөгөө талд нь байгаа тэр өөрийнх нь чаддаг юмыг чадахгүй байгаа хүмүүст бас буян болчихж байгаа байхгүй. Тэр хүн 5 сая төгрөг хүнд төлжсөнд орол 500 мянган төгрөгийг тэр хүнд хэлэхээр өгөхөр зэрэг хоёулаа вин-вин зарчмаар хоёулаа хожно л гэсэн. Тэгэхээр боловсрал эзэмсчээд энэ хувь хүний хөгжил гэдэг юмыг олж авч чадаагүй. Хүнтэй харилцаад, хүнийг өөртөө татаад, хүнийг өөрийнхөө хүсэж байгаа юм заа гэдэг юм үгийг хэлүүлж чадахгүй байх юм бол энэ хүнд амжилт ирэхгүй л гэсэн. Энэ хүн зөвхөн хоосон боловсралтай хүн болж хувирч байгаа юм. За тэгвэл хувь хүний хөгжил гэдэг нь өөрөө юу юм бэ гэхээр зэрэг одоо бидний хамгийн их ярих, миний хамгийн их энэ дээр очиж хүмүүс гацаад байдаг юм нь бол хувь хүний хөгжлийг би нэг энэ хугацаанд 3 юм дотор л багцлсан. Нэгдүгээрт нь өөрийгөө олцсон хүн бол хизээч бусдад таалагдах гэж явдаг юм байна. Тэр хүн найзгаа хөтлөн өмсцэн явж гэнэ үү? Тэр хүнийг надыг хүн шоолох болов яах бол гэж бодох бол тэр өөрийгөө олцсон хүнд бол ердөөсөө нөлөөлдөг. За энийг би их олон хүний жишээн дээр харж байсан. Монголд одоо миний шүтэж явдаг их мундаг гэж бодож байсан. Аюулгүй мундаг олон лекторүүд байдаг. Тэд нартаа би гудамжинд таарахаар
хэрвээ би тэр хүнийг эн чинь нөгөө тэр гоё байж та гэж хараагүй л ах юм бол ийш энэ өмсцэн хувцсыг гэж хармаар ийш энэ унтсан машины нэг гэж хармаар тийм эгэлж ирэн хүмүүс явж байгаа байхгүй. Тэгэхээр өөрийгөө олцсон хүмүүс бол тэр хөндлөнгийн хүний нүд надыг яаж харах уу гэдэг өрөөсөө тоохоо болчихдөг юм байна. За нэгдүгээрт нь. За хоёрдугаарт нь тэр шин юм хийх гээд юмыг өөр өнцгөөс хараад явж байгаа хүн тухайн нийгэмдээ бол дандаа айгүй тийм үргэлж шиг их сонио харагддаг. Энэ одоо юугаа яриад байгаа? Энэ ганцаараа энийг мэддэг юм уу? Ямар сонио юм ярьдаг энэ хүн гэж бид нар бүгдөө шүүмжлээд байдаг. Нэгсэндээ нийгмээс маш их шүүмжлэл, дарамт, шоололтыг дагуулж идэг. Гэтэл өөрийгөө олцсон хүнд тэр ерөөсөө нөлөөлдөг. Тэрийг нөгөө би хинбэ гэдгийг мэдсэн хүмүүс анзаардагчгүй юм байна. За би бол энийг одоо чойнмгаг би их шүлгнүүдийг одоо ингээ үзэхээр харахаар уншихаар одоо яаж харахаараа тэр хүн 60-70-аад оны үед өнөөдрийн манай энэ нийгмийг олж хараад исэн байж байна гэж хардаг байхгүй. Тэгэхээр тэр хүний дотоод сэтгэл бол тухайн үеийнхнаасаа 30 жилээр төрүүлээд явцсан байсан. За гэтэл тэр 60-70-аад оны хүний нүдэнд чойнмгаа бол бүр ингээд сүнс чөтгөр харцсан юм шиг тийм ээ. Бүр хүний ертөнцид баймааргүй юм гажууд хүн харцсан юм шиг харагдаад байдаг. За энийг л ерөөсөө бид нар энэ онцгой хүмүүс юм уу? Энэ өөрийгөө олцсон хүмүүс гэдэг чинь ийм өвөрмөц одоо шин чанартай хүмүүс гэдэг. Тэгээ чойнмгоо яасан гэхээр тухайн үед өөрийгөө олоогүй одоо юу гэдгийг дотоод сэтгэлийн хүч нь муу байсан учраас тэрэнд нь хямраад нийгэм нь хүлээн зөвшөөрч чадахгүй болонгууд нь архитаар суугаад одоо өөрийгөө устгасан их залуугаараа 30 идэх наснда нөгөө ертөнц рүү явсан байдаг. Гэтэл би энэ дээр буцаагаад Стив Джобс гэдэг хүний жишээг ярих гэдэг юм. Стив Джобс гэдэг хүн бол 80-90-ад оны үеийн хүн тийм ээ. 80-90-ад оныг 60-70-ад онтой харьцуулахаар арай өөр хүмүүсийн сэтгэх хүч арай өөр болсон задарсан байсан хүн. Тэр хүн тухайн үедээ өөрийнхөө үүсгэн байгуулсан Apple гэдэг компаниас хөөгдөөд та нарыг гэрээс чинь хүн орж ирчээ чи гар энэ миний гэргээд тэгээд тэр хүн хүлцэнгүй нарахгүй гараа явахыг харчаад бид нар одоо харах юм бол энэ одоо мэдрэл мутаа мó гэж харна тийм үү. Би бас ингээд менежментийн нөгөө сургууль сурч байхдаа Стив Джобсыг өөрийнхөө байгуулсан компаниас хөөгдөж гарсан гэхийг тухайн үед би яагаад тэгсэн бол яахаараа ингэдэг юм бол гэд үннийг хэлэхэд ерөөсөй ойлгохгүй байсан. За одоо ингээд менежментийн хичээлүүдийг ойлгоод яваад татвсан энэ нь зүгээр гарах үйлдэл нь бол зүгээр компаниасаа хөөгцсөн гэдэг үйлдэл байсан юм. Хамгийн ард талд нь юу байсан гэхээр тэр хүний өөрийгөө олцсон тэр баавартай зам байсан юм байна гэж би ойлгосон. Тэгэхээр тэр хүн сэтгэлийн хүч чойномтой харьцуулахад маш өндөр сэтгэлийн хүчтэй хүн байсан учраас архинд ороогүй ахна. Тэр хүн юу хийсэн бэ гэхээр би та нарт юмыг яаж хийж болдгийг харуулна гэж ингэж явж байгаад Apple-ыг гаргаад ирсэн. Одоо iPhone-ыг хэрэглэдэг нэг ширхэгч хүн байхгүй. Яагаад гэвэл тэр хүний тухайн үед олон хүнд шоолуулан зүтгэснийхаа одоо ачаар ганцхан хүн дэлхийн ертөнцийн одоо хөгжлийг оронгоор нэргүүлж чадсан ийм гайхамшигтай түүхийг харуулж чадсан гэсэн. Тэгэхээр өөрийгөө олсон хүний хоёр дахь шин чанар нь юу гэдэг нэхэр тэр хүн бусдын шоолж байгаа тэр үзээ ядж байгаа нийгмийн хүлээн зөвшөөрөхгүй байгаа тэр үнцгийг хизээж сонирхдаггүй юм байна. Тэр хүн үргэлж уршаа харж явдаг, үргэлж өөртөө ажилдаг ийм л хүн юм байна. За ингээд гурав дахь вариант нь юу гэдэг нэхэр өөрийнхөө хөгжлийг олцсон хүний хамгийн сүүлд авдаг шагнал нь юу гэхээр тэр хүнийг хэн гой болсон байсан ч хамаа авахгүй нийгэм тэр чигээрээ бүгд гараа өргөд хүлээн зөвшөөрдөг. 10 жилийн өмнө шоолж исэн хүмүүс 10 жилийн дараа уучлаарай миний буруу үжээ гэж тэр хүний өмнө хэлэх юм нөхцөлийг хүссэн хүсээгүй бий болгож чаддаг. Ийм гайхамшиг харуулж чаддаг юм байна гэдэг дүгнж гаргаж ирсэн. Тэгэхээр хувь хүний хөгжил гэдэг бол ерөөсөө ийм гурван юм дээр тулгуурлагддаг юм байна. Бусдад таалагдах гэж биш өөрөөрөө амьдрах, өөрийгөө ялж амьдрах, бусдын шоолж байгаа юмд хариу реакц үзүүлдэггүй байх. Тэгээд эцсийн бүлэгт хүлээн зөвшөөрөгдөх гэдэг энэ одоо шагналыг авах. Энэ гурван үе шатыг дамжиж явдаг юм байна. Тэгэхээр би та нарт одоо өнөөдөр юу хэлэх гээд байгаа юм гэхээр одоо өнөөдөр ингээд нийгэмд байгаа ихэнх хүмүүсийг ингээд хараад ахаар өөртөө таалагдах гэж биш дандаа хүнд таалагдах гэж амьдэрдэг. За би энэ гар утсыг барихгүй бол хүн муу хэлнэ. Би энэ машин унтчих юм бол хүн муу хэлнэ. Пүрүүс унтчул одоо намайг хүн юу гэж хэлэх юм. Хөрмөнд явахаар нэг гайгүй харагдээ. Гэт нэг найзаасаа лаандын унаад гуугаад явчихдаг тийм ээ. Тэр хүн явгаа очисон чирэн яадгийн хамгийн гол нь тэр хүн сэтгэл гаргаа зориод очичин гэдэг нь аюул чухал байхгүй. Тэгэхээр энэ дээр бид нар нөгөө альва ямиг үзэл гэдэг юм чинь тэр чигээр хөөвгөний хөгжил болж харагддаг юм байна. Энэ ямиг олоод авсан хүнд стресс бухимдал юмнаа санаа зовх юм юусоо байдгүй юм байна гэдгийг ойлгоод авах хэрэгтэй.
За тэгвэл нөгөө талаас нь үзье. Сая би бол боловсрал гэдэг юм дээр нэмээд монголоор дүүрэн боловсралтай залуучууд тэд нар одоо амжилтанд хүрэхэд тулд юу хэрэгтэй юм гэхээр сая миний хэлдэг энэ 3 юм хувь хүний хөгжил буюу өөрийгөө олж авах энэ 3 юм хийчих юм бол ард чинь амжилт болоод асфальттай танк шиг байж гэнэ л гэсэн. За тэгвэл боловсралтай хүн одоо яагаад өнөөдөр монголоор дүүрэн боловсралтай хүмүүс ядуу амьдраад байгаа юм? Яагаад зөндөө олон юм сурчаад тэрнийга юм болгож чадахгүй сарын цалингийн одоо компаниудын үүдэг сарын цалинд баригдаад байгаад байдаг юм гэхээр тэр хүмүүс би энэ боловсрлоо хин нэгэнд үнэлээ зарах юм бол одоо муу хүн болчихно. Мэддэг юм а хүнд хилээд өгчөд ирнэ яадгийн гэж ихэнх хүмүүс үздэг. Гэтэл тэр хүн энэ боловсрлыг авахын тулд үнэгүй аваагүй. Бүгдөө энэнд мөнгө төлж авчаад яагаад өөрөө мөнгө төлж авсан мэжээж бусад хүмүүст энийг үнэгүй өгөх ёстой гэж. Тэгэхээр манай одоо монголчуудын энэ боловсрлыг үнэлдэг энэ боловсрлыг одоо ойлгодог энэ юунд бид нар хязгаар одоо өөрчлөлт оруулахаас өөр аргагүй болж байгаа байхгүй. Гэтэл яагаад энэ олон монгол залуучууд гадаадд гарахаараа маш мундаг ажиллаад гадаадд гарахаараа монголчуудыг хаанч очсон гэсэн монгол хүнийг аавна гэдэг ингээд идэгин. За би жишээлбэл Солонгосыг бол сонсч байсан. Маш олон хүмүүс Солонгост очиод монгол залуучууд үнэхээр тэр үйлдвэрийнхээ одоо боссын хамгийн ихтгэлтэй хамгийн хайртай хүн нь болж хувирсан түүхийг бид нараас та хэдэн мянган хэлж чадна. За гэтэл би Австралид сурч байхдаа курьерийн одоо delivery хийдэг нэг компанид ажилладаг байсан. Тэнд 60-70 хүн ажилдгийн бараг 80% нь монгол залуучууд ажилладаг байсан. Тэгээ би тэр компанийнхаа захирлаас асуусан. Та яагаад монгол хүмүүсийг энэ компанид аваад байдаг? Өөр хүн авч болдгоо мó гэсэн чинь би өчнөө олон өөр улсын хүмүүсийг авч утсан. Монгол залуучууд үнэхээр хэл мэдхгүй мөртлөнгөөс л хэлтэй хүнээс илүү юмын ивийг олоод нөгөө хүнийхээ барааг нь аюулгүй богино хугацаанд хүргэж өгчдөг гэсэн. Яаж хүргэж өгдгийг гэсэн чинь нөгөө хайрцагт баригдсан тэгхэл ёстой энэ замаар л явах ёстой гэдэг үзэл бодлоор багаасан хүмүүжсэн хүмүүс нь яад юм гэхээр төгжрэлтэй том хайвейудаар том өндөр нөгөө тойруу замаар нь орж яваад дээрэс нь очиод нөгөө нэг ачааг нь өгсөн хүн байхгүй болох юм бол эргэж уцтаад энэ хүн чинь байхгүй байна. Та нар энэ хүнийг хүлээлгэж явах хэрэгтэй байсан. Би энийг чинь буцааж авч явлаа. Надыг эргэж явах мөнгөний үгүй шүү гэд нөгөө захирлаасаа илүү мөнгө өгдөг. Гэтэл монголчууд яадаг гэхээр тэр том төгжрэлтэй тойруу замаар явахаасаа илүүтэйгээр дундлын хүн ашигладаг жижиг замуудыг сонгоод маш хурдтай тэнд нь очичдаг. Очичоод хүн нь байхгүй байх юм бол яаж иж хажуу хавирганых нь айл амтныг асууж агаад энийг хаах уу, энд нь тавих уу, хэл мэдхгүй мөртлөө татаа тунгаа хэрглэж агаад бие биенээсээ асууж агаад хаана тавил болд яавах гэдгийг хаана тавил аюулгүй энтер гэдгийг ярьж агаад нөгөөтг нь ачааг нь гэрт нь аваачаад байж болох эвтэйхэн газар нь буулгаж тавьчаад энд нь тавьчихсан шүү гэж нөгөө хүнд нь хэлээд захирлаараа дараагаараа хэлүүлээд нэг ажлыг нэг л удаа хийдэг. Тэгэхээр эн чинь нөгөө захиралд бол ямар ч комплейн үүсэхгүй байх, дээрэс нь дахин нэг ажлыг 2 гараагаар хийхгүй байна. Монголчууд ийм сэргэлэн байна л гэсэн. Тэгвэл яагаад тэр хүмүүс тэнд ажиллаад идэв ингээд тэгэхээр тэр компанийн захирал нь цалингаа өгөхдөө хин хурдан ажиллаа хийн, хин хурдан асуудалгүй юм хийн тэр хүнд нь илүү ажил өгдөг. Их олон ажил өгдөг. Олон ажил авсан хүний цалин нэмэгдэхгүй мэдээж нэмэгдэн. Тэгэхээр тэр хүн чинь цалингийн төлөө тэнд ажиллаж байгаа учраас хүссэн үсээгүй нөгөө хүн нь аль болох юмнуудаа дахиж давтаж хийхгүйгээр газ тентэн тавьчаад явахыг хичээнэ. Энэ дээр юу гарч ийн? Тэр хүний сэргэлэн байдал, мэдлэг боловсрал, юмыг анализ, дүн шинжилгээ хийдэг, юмны ивийг олж чаддаг. Нөгөө нэг бидний яриад байдаг хувийн хөгжил гэдэг юм чинь энэ дэр хүссэн үсээгөө гараад ирж байгаа байхгүй юу? Хүнтэй эвтэйхээ яриад ахаа ихчээ танаа гэртийн юмыг тавьчих. Нөгөө хүндээ заа гэж хэлүүлэх юм чадвар сууж гин. Эргэн тойрныхоо юмыг хараад хаана тавил аюулгүй хүн хулгай хийчихэргүй газар байна уу? Тэрийг харж гин. Анализ хийх чадвар нь хөгжиж гин. Тэгэхээр монголчуудад энэ чанар үжээ суудсан байгаа байхгүй. Бид нар энэ үнийг Монголд ирэхэд нь ашигладаггүй. Монголд ирэхэд нь баг энэ үнийг ашигласан хүний суусан газараас шороо атгадаг, залжин, сэргэлэн одоо муу нэр өгнүүдийг яаж дагуулж болдгийг тэр болгоны нүдэг. Тэгэхээр нөгөө чаддаг хүмүүс нь за ашиг тэртээ миний энийг үнэлэхгүйгээс хойш энэ хөдөлтгүй мангарттай адилхан юу ч болсон болоогүй юм шиг байж лээ тийм ээ. Би энэ үнийг олж харсан ч хараагүй юм шиг тэнд одоо согог гэмтэл байжсэн ч хараад засчихын уг нь гарын дээр засчихаар юм байгаа хөө. Тэр хүний зассан юмыг үнэлдэггүй. Харин ч үнэлэхээсээ илүүтэйгээр баг одоо буруу шаадаг ийм хандлага сууц учраас нөгөө хүмүүс нь толгоогоо ерөөсөө ажилтгүй. Энэ над дээр хүртэл тохиолдож исэн. Би Mobicom-д ажиллаж байхдаа бол хувийн компани тухайн үед
чамайг юм хийх юм бол үнэлдэг, цалингийн чинь нэмдэг, албан тушаал ахиулдаг ийм мотивац дээр суудаг байсан учраас миний толгой аюух ажилдаг байсан. За гэтэл төрлөө орж ирээд яг энэ юм ашиглаад эхэлсэн чинь сүүлдээ тэнд байсан хүмүүс ад үзээд эхэлсэн. Тэнд байсан хүмүүс надыг одоо ялангуяа тэр дарга энгийн доотлолт надтай яг адилхан төвшөнд байдаг найзууд маань бол надыг өстө үнэхээр энэ надтай юм ярих гал миний хажууд байх гал надаас тавууг сонсох гал хичээгээд байхад тэр хүмүүс надад цалин өгөхгүй, тэр хүмүүс миний ажлыг үнэлэхгүй учраас тэднэрт ямар ч шийдвэр гаргах эрх байдаг байсан. Гэтэл надад цалин өгдөг, миний одоо албан тушаал дээр одоо нөлөө үзүүлдэг хүмүүс маань надыг үзүүлээд буруу хараад би бүр тэрнээсээ болоод ажлаасаа хүртэл халагдчихсан. Тэгэхээр зэрэг энэ яадгийн гэхээр ингээд эхлэнгууд нь би юу гэж бодсон гэхээр за ажлаасаа халагдахгүй тулд яшгүй чимээгүй томото сууж тий мөрөөрөө мөмө унжуулаа явж чимгээ минь одоо томото байж үз гэдэг ийм дүр зургийг өөртөө контролдод хийгээд эхэлж байгаа юм. За тэгээ ийм төрхөн дээр нэг 4-5 жил яваад эхэлсэн чинь сүүлдээ нэг мэтгэд би тэрэн дотор яг одоо тэрийг ерөөсөй байх ёстой үзэгдэл юм шиг бүлээн зөвшөөрөө тэрэндээ дасаад толгой өөр юмд ажиллах гэхээр залхуу үрээд түүхтэй санагдаад бүр нөгөө өмнө нь гялцаад идэг байсан нөгөө хүн чинь гялцах гэхээр уур хүрээд эхэлдэг те гялцах гэхээр тэрнтэйгээ өөрөө зөрчилдөд дотроо тэрнтэйгээ зөрчилдөд эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр нийгэм гэдэг бол энийг ингэж одоо зөв зүгээр сайн явж исэн хүнийг хүртэл муухай болгож чаддаг ийм эвгүй юм байхгүй. Тэгэхээр нэгэнт нийгэм ингэж уусгаж болдго юм бол энэтэй хин тэмцэх чи өөрөө тэмцэхээс л өөр арга байхгүй. За тэгээд тодорхой хэмжээнд энэтэйгээ тэмцэж дэрсэлдэж би болохгүй нэшүү гэж өөртөө баг өдөр хоног болгон сигнал дохио өгч хонх цохиж өөрөөгөө чимхэд сэрээж нүд амнаасаа татаж явсаар хагаад буцаагаад одоо нэг юм эргээд өөрийгөө олж авч байгаа юм дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр энэний ард юу явж чинь гэхээр зэрэг боловсралтай хүмүүс мөнгийг нэгдүгээр хоёр тал байна. Боловсралтай хүмүүсийн боловсралыг үнэлэхгүй нийгэм байна. За нөгөө талд нь өөрөө мэддэг мөртлөнгөөсөө тэрнийга нийгэм рүүгээ гаргаж үнэлж зарж чаддгүй ийм хоёр сэтгэлгээ нь хичнээн боловсралтай ч гэсэн тэр хүнийг ядуу амьдралаад байгаа юм. Гуравт одоо вариант марч ирж байгаа. За тийм учраас чи өөрийгөө боловсралтай хүн гэж бодож байгаа бол энүүнийгээ мөнгө болгож, энүүнийгээ амжилт болгож гаргах гэж ирэхэд хамгийн чухал одоо машинаар бол боловсрал чинь чиний хувьд бол машинаар арга ясна, дугуйн, гүүзүүн тийм ээ сандал ширээн одоо бүх юмнууд нь ингээд машины хэлбэрт орсон байж байгаа байхгүй юу. Машинд бензин хийхгүй л бол хичнээн сая төгрөгийн үнэтэй байсан машин ч явахгүй, 1000 төгрөгийн үнэтэй байсан машин ч явахгүй. Тийм учраас энэний бензин нь юу юм гэхээр бензин нь чи өөрөө хэр сайн хөгжсөн бэ? Чи өөрөө өөрийгөө хүмүүст хэр гаргаж таниулж зарж чадж байгаа вэ гэдгийг л бензин болж тарж байгаа. Тэгэхээр одоо хэдүүлээ боловсралаа эзэмшээд авсан монголоор дүүрэн дипломтой залуучууд гэж байгаа бол одоо энэ үнэрээ бензин хийх цаг нь болсон. Ингэжээж бид нар энэ ядуурлаас гарна. Ингэжээж бид нар хүн болгон амжилттай байж чадах юм бол нийгэм өөрөө стрессгүй болно. Нийгэм өөрөө бухимдалгүй болж эхэлнэ. За ингээд нийгэм бухимдалгүй болоод эхлэхээр зэрэг бидний нөгөө хүсэж байдаг сайхан амьдрал чинь эндээс гарч ирж байгаамаа. За би гадаадд байж байхдаа үнэхээр хүмүүс нь боловсрцсан гэдэг яаж харсан гэхээр хамгийн энгийн жишээ манай Монголын зам дээр гацаа үүсгээд байдаг одоо төгжрөө үүсгээд байдаг хамгийн нэг том проблем нь юу юм гэхээр дөрвөн замын уулзуур дээр урдлынхан зам нь бүглэрсэн байж хахад яг уулзуурын гол руу бүгдээрээ чихээд нөгөө ногоон гэрлээр амжиж орох гээд бүгд чихээд орчдөг тийм ээ. За тэгээд нөгөө цаатлын машиных нь игнээ нь явж амжаагүй гэжэл нөгөө гэрэл нь улаан болчоор нөгөө эсрэг урсгалын машин орж ирэхээс өөр аргагүй болно. Эсрэг урсгалын машин явах гээд тэгэхээр түрүүчийн нөгөө чихэж орж ирсэн машинууд замыг бүгэлдсэн байсан учраас тэнд явахгүй. За ингээд дөрвөн талаасаа дөрвөн зам дөрвөлээ бүглэрөөд тэгэн гот араас нь ямар үр дүн гаргах вэ гэхээр бүгдээрээ машин дотор сууж байгаа бүх хүмүүс стресстэй. Бүгдээрээ сигналаа даардаг. Тэгээд 50 хүмүүсийг бүгдээрээ уурын нүргээ ичдэг. За гэтэл энэ гадаадад яадаг гэхээр хүмүүсийн сэтгхүнд юу суусан байна гэхээр урдлын машин чинь бүглэрсэн байгаа юм чинь чи 1000 ийм уулзуур руу ороод хөдлөхгүй гэдгээ ойлгоцсон хүмүүс ногоон гэрэл асфалттай байсан ч гэсэн хөдлөхгүй зогсч л байдаг. За тэгээд ногоон гэрэл нь солигдоод улаан гэрэл устгахад нөгөө талын замуудын гэрэл нээлттэй байж байгаа учраас тэр нь ямар ч асуудалгүй авчдаг. Тэнд бухимдал үүсдэг. Тэгэхээр энэ сэтгэл зүг биднэрт суулгадаг. Гэтэл монголчууд яадаг гэхээр энүүнээс өрсөд авчихсан, энүүнээс өрсөд хийчихсэн. Би л орж яваад бусад ямар хамаатай юм гэдэг энэ үзэл бодол бид нарыг өнөөдрийн энэ нэг хүнд хэцүү амьдрал руу ороход хамгийн их нөлөөсөн юм нөхцөл байдал болчиход байгаа. Тэгэхээр энэний ард юу явдгийг гэхээр хүн болгонд ороо нэрэ болохгүй штэ. Нэрэ би ингэж болохгүй штэ. Зүгээр л
дүн шинжилгээгээ л үзчих хэрэгтэй. Уртлын зам бөглөөтэй юм чинь би явахгүй юм чинь ингээд зогсчлаа ийл та гэд байж хаад ер нь яадгийн. Тэгэхээр бид нар ийм жижигхэн юмнаас үүний хөгжил гэхээр амар том юм болоо заавал сургуульд очиж суугаал. Заавал одоо хүнд мөнгө төлөө суух биш. Өдөр тутам хийж байгаа, алхам тутамдаа хийж байгаа энэ үйлдэлүүдэл бид нар өөрсдөө зөв хийгээд ахад л эн чинь нэг мэдгэд чиний дадал болоод нэг мэдгэд чи зөндөө олон сайн юмны цуглуулга болсон ийм хүн болоод хувирчнаа л гэсэн. За тэгвэл дараагийн нэг юм нь боловсралтай холбоотойгоор юу явагддгийг ингээд тэгэхээр хүмүүс одоо хүнд гялаж харагдах юмгүй болцсон. Энэ нэр мундаг хүн шүү гэж харагдах одоо хүнд хүлэн зөвшөөрөгдөх өөр юм байхгүй болсон хүмүүс ихэвчлэн дандаа материалын гэж зүйлсээр өөрсдөө хучаад эхэлдэг. Одоо ингээд гэртээ хөргөчөндөө хоолны махгүй мөртлөнгөөс зээл тавьж агаад амар том Land Cruiser одоо 200 хэдэн саяын тэр мөнгийг аваа хизээ дарж дуусгах гэж байгаа юм. Авсан өдрөөсөө эхлээд үнэлэмж нь буурдаг аюулгүй үнэтэй гар утас 2 саяын гар утаснууд аваад авсан өдрөөсөө үнэлэмж нь унаад эхэлдэг маш үнэтэй машин аваад авсан өдрөөсөө үнэн хуучраад эхэлдэг маш үнэтэй хувцас авч өмсөд тэр хүнтэй 5% солиход л мэддэх юм бол тэр хүн мянга өөрийгөө тийм юмар чимээд тэрэнд чинь чиний амьдралд наадл үлдэх одоо гялах юм байхгүй байна л гэсэн. Хичнээн чи гаднаас нь харахад сайхан байсан ч гэсэн тэр авсан үр зээлүүд чинь нөгөө уурын чинь хүргэдэг бүх проблемнуудыг чи их усруу болоод гараад ирдэг. Яах юм бэ? Зээлээр авсан юм чинь сарын дараа хаалгач нь тогшоод хөөе мөнгө гэл эхэлнэ. Тэр мөнгийг төлөхийн тулд чи өмнө нь өргүү ахтаа гэртээ суугаад бантангаа хийж идээд байгаа юмараа хоол хийж идээд гэрийнхэнтэйгээ 50 амгалан сууж иж болдог байсан бол өр тавиал эхэлсэн цагаас эхлээд уучлаараа 50 суух юм баяртай болно л гэсэн. Яагаад гэвэл сарын дараа тэр мөнгийг төлөхийн тулд чи гэртээ орж ирэхгүй ажил хийхээс өөр аргагүй болно. Гэртээ орж ирэхгүй ажил хийгээд эхлэхээр хань ижил чи юу хөө? Чи гадуур хаагур зугаацаас илгүүцэд яваад байгаа ингээд чиний нөгөө нэг мөнгө олох гээд явж байгаа юм чи ойлгохгүйгаасаа болоод нэг муу хэлэнгуут нь би та нарыг тижээх гэж явж байгаа та нарын байж байгаа царайгээд зүгээр байсан эхнэр нөхөр хоёрын хооронд хэрүүл үүснэ. Аав ээжийнхээ хэрүүлтэй амьдралыг харж өссөн хүүхэд тэнд хизээч ажралтай байж чаддгүй. За би их олон хүүхдүүдтэй ажиллаж байсан. Ихэнх хүүхдүүдийг харахад буруу зам руу явж байгаа юм уу? Сэтгэлээр унтсан юм уу? Одоо амьдралд ингээд ямар ч итгэх итгэлгүй болсон ихэнх хүүхдүүдийн ганц гол шалтгаан нь мөнгөгүй ядуудаа биш гэр бүлийнх нь эцэг эхийнх нь хэцүү хүнд тэр харилцаанууд тэр хүүхдүүдийг болохгүй юм руу түлхэхэд оролцсон байсан тохиолдол би их олон харж байсан. Тэгээ менежментийн хичээл хийгээд ингээд нас одоо төрөл бүрийн насны зөндөө олон хүмүүс суугаад ярьж хахад хамгийн их илж уйлж байсан хүүхдүүд би 10 жилийн хүүхдүүдийг уйлж байгааг харсан. Өсвөр насныхаа уйлж байгааг харж байсан. Тэд нар нулимсаа ярьж чадахгүй уйлж байсан. Яагаад уйлж байгаа юм гэхээр тэр хүүхдийн сэтгэл дотор тийм их шаналл, тийм их шарах байгаа нь мэдэгдэж байгаа байхгүй юу? Шарах чинь юугаар сэтгэлийн шарах юугаар илэрч гардаг гэхээр нулимсаар илэрч гардаг тийм ээ. Тэгэхээр тэр хүүхэд нулимсаа барьж чадахгүй батлаа гаргаж ийн гэдэг маань бид нар хүүхдүүдээ тийм хэмжээнд өвчлүүлсэн байна гэсэн. Өөрөөр хэлбэл хор тавдар нүдэнд харагддаг тийм ээ. Нүдэн дээр турж эцээд явдаг. Арх уудаг өвчин шаналцсан хүн архичин болоод нүдэн дээр харагддаг. Гэтэл сэтгэлийн шарах гадна талдаа ил харагддаг. Гаднаас нь харахад бүрэн бүтэн юм шиг мөртлөнгөөсөө дотор тал нь тэр чигээрээ зөрчлөөр дүүрсэн байгаа ийм амьдрал бидний амьдрал зөндөө байна. Би саяхан зурагтаар нэг аимшигтай тоолж харсан. Монголд жилд 500-аас 700 хүн амиа хорлож өгсөн байна гэдэг ийм мэдээг статистик мэдээлэлээр харчаад би үнэхээр яста орон дээрээс огл усрээд боссон. Юу вэ? 500-аас 700 хүн амиа хорлно гэж за бусад аваарыг тооцгоо байл. Тэ амиа хорлож өгнэ. Амиа хорлох шийдвэр гаргаж байна гэдэг бол энэ юу харуулад байна гэхээр зэрэг тэр хүний ухамсаргуудаа биш байхгүй юу? Тэр хүний цаана тийм олон хүний ард тийм их хэмжээний амьдралын асуудал байна. Тийм проблем байна. Манай нийгэм үнэхээр одоо эмчилгээнд орохоос өөр аргагүй байдалтай батлаа өвчлөсөн байна л гэсэн. За өнөөдөр би англи хэлнийхээ хичээлийг заах ажлаа ерөнхийдөө онлайн болгоод хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг, хүмүүсийг застдаг энэ ажил руу яагаад ингэж орох болсон бэ гэхээр энэ тоог харсан энэ тохиолдлоос намайг энэ рүү түлхэх нэг том шалтгаан байсан. Өмнө нь бол би миний эргэн тойронд байдаг хүмүүс үнэхээр сайхан юм санаа зовоорхон үгүй юм байдаг байсан учраас би бол нийгэм их сайхан байна.
гоё байна, стрессгүй байна гэж бодож байсан. За тэгээд бүр зориуд цаг гаргаад хөдөө яваад өөрийнхөө энэ байдаг орчноос арай өөр орчинд руу ороод тэгээд гадуур явж байгаа 10 жилийн хүүхдүүдийн хичээл мичээлд 10 жилийн хүүхдүүдэд тэгээ бизнесийн байгууллагуудыханд ярилцлага өгөөд ингээ явж хахад ярилцлагын дараа надтай уулзах гэж холбогдож байгаа маш олон хүмүүс байсан. Тэдний зовлон сонсоход би ч одоо ямар гэж нийгэмд амьдраад байсан юм бэ? Нийгэм өвчнгүй байна гэж бодоод байсан. Худлаа байсан юм биш үү? Маш их шархтай хүмүүс байгаа юм биш үү гэдэг ийм бодол надыг нэлээд олон жил зовоож явсан. За тэгээ энэ одоо ингээд би энэ рүү болвол ингээд эргэлт буцалтгүй энэ нэг эмчлэх үүргээ би миний одоо монгол хүн болсны нэг ийм үүрэг хариуцлага гэж ойлгож байгаа учраас нэг ч гэсэн хүн эртхэн шиг энэ одоо сэтгэлийн боловсролыг олж аваад нэг ч гэсэн хүн стрессгүй амьдардаг болоод нэг ч гэсэн хүн өнөөдрийнхөө өөрийнхөө амьдралын энэ зовлонтой байдлаас нэг хоногийн өмнө ч болтгойгаар гараасаа гэж ингэж бодож энүүнийг би үүрэг хариуцлага гэж бодож орж байгаа учраас энэ бизнесийн одоо энэ хувийн хөгжлийн хичээлүүдэд та бүхэнд хүргэж байгаа. Тэгээ ингээ хараад байхаар бид нар ерөөсөө амьдралын хөвшил маань 90 оны зах зээлийн нийгэм рүү орохдоо буруу хөлөөрөө буруу тавиад орсон юм байна. За одоо би юу хэлэх гээд байна гэхээр зэрэг та нар харж байгаа тийм ээ. Сүүлийн үед хувийн сургуулиудын тоо асар их нэмэгдэж байгаа. Би боловсролын анаас гаргасан мэдээллүүдийг хараад байсан. Монголд одоо хичнээн хувийн ихтэй сургууль 10 жилийн сургуулиуд байна гэнэ. 3 сая хүнд бол үнэхээр ахтмаар тоо сонсож байгаа байхгүй. За гэтэл энэ компаниуд энэ бол зүгээр энэ бизнес хийж байгаа хүмүүсийн буруу биш байхгүй юу? Тэр хүмүүс чинь тухайн хүмүүсийн хэрэгцээн дээр тааруулаад мөнгө олох ажлаар хийж байгаа. Тэрний буруу ерөөсөө биш. Гэтэл тэр мөнгийг өгөөд байгаа энийг одоо өөгшүүлээд дэмжиж байгаа хүмүүс нь хэн бэ гэхээр нийгэм өөрөө, би өөрөө, чимгээ өөрөө, ганаа өөрөө, чи өөрөө одоо юу гэдгийг тэр хүмүүс мөнгө өгöd байгаа хүмүүс нь өөрөө олчиход байгаа байхгүй юу. За гэтэл яагаад буруу хөлөөсөө эхэлсэн бэ гэд би үзээд байна гэхээр нэгдүгээр ангийн хүүхдэд 7 сая төгрөгийн үнэтэй сургуульд сургаад яах юм? Нэгдүгээр ангийн хүүхдийн тарих угаасаа ямар ч мэдээллийг өгсөн тэр хүүхэд 101%-ийг 2%-ийг л тэр хүүхэд толгоондоо шингээж авдаг чадвар нь. Тэр чинь угаасаа байгалийн өөрийнх нь зохицолтолгоо байхгүй юу? Та нар 1-р ангийн хүүхэд 10-р ангийн хүүхэд хоёрт үг хэлээд үзээрэй. Яг нэг үгийг шал өөрөөр хүлээж авна. Өөрөөр хэлбэл энэ яаж юм гэхээр тэр хүүхдийн тархины хүлээж авах чадвар тийм байгаа юм. За гэтэл эцэг эхчүүд яагаад энэ 7 сая төгрөгийг 1-р ангийн хүүхдэд зориулаад сургууль сургаад байна гэхээр миний хүүхдийг 7 сая төгрөг өгсөн чинь 7 сая төгрөгийн хэмжээнд хүргээд хүн болгоод өгнө гэдэг ийм ойлголт авчаад байгаа юм. Тэгэхдээ нөгөө талаас нь харахаар нөгөө ээж аауд нь бас өөрсдөө боловсралгүй болж таарад байгаа байхгүй юу? За тэгвэл 1-р ангийн хүүхдээ өөртөө ингээд харьцуулаад үзье. Бид нар насанд хүрсэн хүмүүсийн тархины юмыг хүлээж авах чадвар хамаагүй өндөр. Би одоо жишээлбэл ингээд миний энэ хичээлийг та нар сонсоод энэ дотроос та нар айгүй их юм хүлээж авна. Хүүхдтэй сонсох юм бол миний энийг ерөөсөө ойлгохгүй тэр хүүхдүүд чинь. За тэгвэл одоо яах юм гэхээр ээж аав нь өөрсдөө эхлээд боловсрох хэрэгтэй. Би одоо ерөөсөө миний хамгийн их ажиллах гэж хамгийн их бодож байгаа юм нь юу юм гэхээр эцэг эхүүдийн өөрсдийн энэ дээр тодорхой хэмжээгээр ойлголттой болгож иж хүүхдүүдэд нөлөөлүүлэх юм байна. Тэгжээж энэ гэр бүлийн амьдрал гэдэг чинь 50 хамгаалан байх юм байна. Тэгжээж энэ амиа хорлдог сэтгэл зүй чинь алга болох юм байна гэдэг ийм дүгнэлтэнд хүрчээд байгаа. За тэгэхээр энэ дээр би та нарт нэг нэлээд том одоо гаргалгаануудыг хэлж өгье. Аргачлалуудыг хэлж өгье. За хүүхдүүдийг ерөөсөө за би бол өөрөө одоо 10 дугаар ангийн өсвөр насны 2 хүүхэдтэй. За 7 дугаар ангийн 1 хүүхэдтэй ингээ 3 хүүхэдтэй хүн. За тэгээ манай 2 том болоод нөгөө 1 насны зөрүүтэй учраас би хүүхдүүд дээр ингээ ажиглалт хийгээд байсан. Тэгсэн чинь 9 дугаар ангид нь ингээд яг нэг ижил хэмээн хэлээд за миний хүүхдүүд тэтгэлэг аваад та нар гадаадад явах хэрэгтэй шүү. Ээж нь та нарт өг тийм их хэмжээний одоо хувийн сургуулийн чинь төлбөрийг төлөөд авах мөнгө байхгүй. Тэгэхээр та нар сайн боловсрал эзэмшил гэж бодож байгаа бол тэтгэлгэл бодно шүү. Тэтгэлгт л өөртөө бэлдэн шүү гэд 9 дугаар ангид хэлж хахад за гэл чихнийхээ хажуугаар юу ч бодоогүй юм шиг өнгөрөөчдсөн. За гэтэл 10 дугаар ангид одоо нөгөө хүүхдүүд маань яасан гэхээр надыг хэлээг байхад өөртөө тэтгэлгийн мэдээллүүдийг хайгаад өөртөө тэтгэлэг тавигдах шаардлагуудыг уншаад тэрэнд өөртөө тааруулж бэлдээд тэр хүүхдүүдийн нэг ижил мэдээлэл тандж байгаа хандлага нь бүр тэнгэр газар шиг ялгаатай байгаа байхгүй.
За гэтэл энэ тэнгэр газар шиг ялгаатай зүйл нь нэг л өдөр хилцэн чинь ороод ирсэн үйлдэл биш байгаа байхгүй юу. Тэр нь яасан гэхээр хүүхдүүдээ би дөнгөж цэцэрлэгт байхад нь би өөрөө энэ Австралийн тэтгэлэг гэдэг юм хөөцөлтөөд өдөр болгон тэр хүүхдүүдийн нүдэн дээр би тэтгэлэгтэй холбоотой ажил хийгээд ирсэн байж харагч байгаа юм. Тэгэхээр нөгөө хүүхдүүд нь анзаараагүй юм шиг мөртлөнгөөс миний хийж байгаа өдөр болгоны энэ үйлдэл нөгөө хүүхдүүдийнхэн маань далд ухамсарт нөлөөлсөн байсан болж таарч байгаа байхгүй юу. Тэгэхээр энэгээр би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр хэрвээ та хүүхдээ мундаг боловсралтай сайн хүн болгоё гэж бодож байгаа бол сургууль даатгаж тэр их 7-8 сая төгрөг төлж явуулахынхаа оронд тэр 7-8 сая төгрөгөөрөө өөрийгөө боловсруулад өөрийгөө аягүй сайн мундаг хүүхдтэй үлгэр жишээ болохоор сайн аав ээж болгож хувиргаад тэгээд тэр үйлдэлээрээ өдөр тутам хүүхдэд дасгалжуулаа. За гэтэл хүүхд чинь 7 сая төгрөг нэхэд байгаа учраас бидний хамгийн гаргадаг том алдаа нь юу юм гэхээр нөгөө 7 сая төгрөгийг олох гээд гэртээ таа суугаад авах юм бол тэр 7 сая төгрөг хизээч орж ирэхгүй. Тэгэхээр тэр 7 сая төгрөгийг олж авахын тулд гадагшаа гарахаас өөр аргагүй болно. Гадагшаа гараад хүүхдээ өглөө унтчихт нь яваад шөнө унтчихт нь ороод ирэхээр сүүлдээ айлын хүүхдүүд аавынхаа ээжийнхаа царайг мэдхий болчдаг. Ээж аавтайгаа харьцаа болчдаг. За энэ хооронд нөгөө хүүхдийн чинь 15 нас хүрч юм ойлгох хүртэлх энэ хугацаанд нөгөө хүүхд чинь төлөвшчих хэвээр насанд нь та нар өөртөө хажууд нь зааж өгөхгүй хаяа явцсан чинь энэ хоорондох зайг нь хэн эзэлж ийн гэхээр зэрэг нөгөө нэг танаа хүүхдүүдийн чинь сул чөлөөтэй явж байхад нь мөнгө болгож ашиглах зорилготой нөгөө тоор шууч ашиглаад тэгээд аавчаа буруу зам руу будаагийн тэгэлгээд юм уу эсвэл одоо нөгөө хүүхд нь завтай чөлөөтэй ээж авчаагаа харьцдаг учраас өөр хүмүүстэй харьцаад эхэлдэг. Тэгээд тэр хүмүүстэйгээ өдөр тутам харьцаад эхлэхээр тэр хүний л орчны тэр хүний л зан аран шиг өөртөө суулгаж авна гэсэн. Гадуур одоо юу гэдгийг димис илгүүддэг баар саунаар хэсдэг хүүхдүүдтэй найзалдаг хүүхд бол тийм л орчныг өөртөө суулгаж авна. Тэгэхээр хүмүүс одоо хүний энэ өсөлт хөгжлийн тархины хөгжлийг ингээд судлаад ахаар 15 наснаас өмнө тэр хүүхэд ямар хүмүүстэй ойрхон байна тэр хүмүүсийнхаа хийдэг үйлдэлийг яг точиг давтдаг тэр сигнал нь далд ухамсарт нь автоматар шингэждэг. Тэр хүн хараал хэлдэг бол хараал хэлнэ. Тэр хүн ном уншдаг бол ном уншина. Тэр хүн одоо юу гэдгийг хажууд нь ямар хүн ямар үйлдэл хийгээд ахыг харж өссөн хүмүүс яг тэрний ижлэгэн дуурайл бодоод өсчдөг. За тэгээ 15 наснаас хойш тэр хүүхэд дахиад өөрийнхөө толгойг олоод авцсан учраас тэр хүн хүнээр удирдуулаад авах шаардлагагүй болчдөг. 15 наснаас дээшээ болцсон хүүхдүүдтэйгээ эцэг эхчүүд би хүүхдтэйгээ ерөөсөө ойлголцоо болчлаа яах вэ агшаа гэд ороод ирж байгаа. Бараг 190% гэж орж ирж байгаа. Мэдээжтэй ойлголцохгүй байх нь аргагүй шүү дээ. Тэр хүүхдээ хүн болгож явах хэвээр 15 наснд нь хайж явж хүний үнээр хүмүүжүүлчихэд 15 наснда нөгөө хүүхд чинь дотроо байгаа дотоод чигээ дотоод одоо чимгээгээ дотоод галаагаа дотоод батагаа гаргаад ирэхэд нь ээж аав танихгүй байх нь аргагүй байхгүй. Яагаад гэвэл тэр чинь өөр хүний хүмүүжлэр хүмүүцсэн учраас. Тэгэхээр ийм өндөр төлбөр төлж өөртөө санхүүгийн ачаал аваад өөртөө стресс нэмж байхаа оронд зүгээр тэр 10 жилийнх нь боловсралтанд сургуульд нь явуулаад бага мөнгөний ачаал аваад харин эцэг эхчүүдийн хийх ёстой ажил нь юу гэдэг гэхээр аль болох хүүхдүүдтэйгээ ойрхон байгаад аль болох хүүхдүүдэд тэр ирээдүйд хүсэж байгаа хүнээр нь хүмүүжүүлэхийн тулд чи өөрөө гэртээ зөв үйлдэл хийх хэрэгтэй. Чи өөрөө гэртээ зөв алхам хийх хэрэгтэй. Чи өөрөө хүүхдээ өдөр тутам зөв хүмүүжүүлэх хэрэгтэй байхгүй юу? За би одоо хүүхдүүдэд яаж хүмүүжүүлдэг аргачлалаа энд ярьж байгаа. За ихэнх ээжүүдийн гардаг нэг том одоо хамгийн том бэрхшээл нь хүүхдүүд нь яг нэг 17-8 хүрээд эхлэхээр гадуур тэнэл найз охинтой найз хүүгэнтэй болоод гэртээ орж ирэх нь багасаал гадуур яваад идэг. За ингэн гут нь аав ээжүүд нь ард нь байнгын араас нь уцтаал нөгөө хүүхдтэй дарамт өгөөд байнгын хойноос нь хөөе хай гэж цагдаад эхэлдэг. Гэтэл энэ насан дээр хүүхэд цагдуулахгүй хэмжээнд хүрсэн байж байдаг. За энэ үнийг нэгэнд 17-оос цагдуулахгүй байдаг юм бол тэгвэл тэр хүүхэд цагдуулахгүйгээр цагтаа гэртээ орж ирдэг, хариуцлага ухамсардаг, сэтгэл зүй хизээ суулгах хэрэгтэй байсан. Тэгэхээр 17 наснаас өмнө нь суулгах хэрэгтэй байсан байхгүй юу? За би бол энэ үнийг хүүхдтэй яаж суулгаж исэн гэхээр манай 3 хүүхэд орой үуч ингээд гадаа тоглоод 11 12 хүртэл ингээд зуны цагт бол тоглолцоход тоолоод орж ирэхгүй болонгууд нэг 8 9 цаг болоод би хүүхдүүдэд үлдсэн хоёртай нь хайдаг. За тэгээ гараад хайнгууд чинь нөгөө хүүхэд байхгүй болонгууд нь хүүхдүүдээ аливаа тэр найзуудын явуул найзуудын очиод хараад тэр хайгаад тэр хүмүүсээс асуугаад тэр гээд нөгөө надтай цуг байж байгаа хоёр хүүхдтэй миний зааж байгаа сургууль юу юм гэхээр хэл сургуу алга болчих юм бол ээж ингэж их санаа зовд юм байна. Ард нь байгаа хүмүүс ингэж их
хямрдсан байна гэдгийг надад ойлгуулах гэж байгаа чухал байгаа. Манай хүүхд бол алга болоогүй нь ойлгомжтой хэзээ нэгэн цагт ирэх нь бол тодорхой байхгүй юу. Тэгэхээр миний харж байгаа хараа бол тэр хүүхдүүдэд энэ сэтгэхүйг суулгах нь чухал байсан учраас зориуд айлгалт хийж байгаа. За нөгөөч одоо энэ тэнд харанхуй газар явж байгаа амтэн хүнд одоо хулгайг аваа явчихсан болов эсвэл одоо чихвчээ зүүж явж байгаа машин дайруулсан машин сигналтыг сонсохгүй байж байгаад машин дайруулсан чинь болов гэдэг ингээд нэгсэндээ энэ хүүгээр юу гэж хэлж байгаа гэхээр би гудамжаар чихвч зүүж явж болохгүй юм байна шүү. Би энэ тэнд орой явж байхдаа харанхуй газараар явж болохгүй юм байна шүү. Олон хүн дагаж явах юм байна шүү. Би ингээд нүх мөх таарлах юм бол одоо хажуугаар нь тойрч гарах юм байна шүү гэдэг ийм сигнал дохиог өгöd байгаа. Хоёрдугаар гэвэл хичнээн хориодсон ч гэсэн яаж хийж байгаад ээжтэй эргээд би энд явж шүү, тэнд явж шүү гэдгийг заавал хэлэхгүй бол болохгүй юм байна шүү гэдэг энэ мэдрэмжийг тэр хүүхдийн тархинд суулгах ажлыг хийгээд байгаа байхгүй. За тэгээд нөгөө хүүхд чинь би бол дотроос сандраагүй гаднаас сандарч байгаа дүр үзүүлээд нөгөө хоёр хүүхдээ автоматар сандрахчаар тэр хоёр хүүхд чинь жинкнээсээ сандарч байгаа байхгүй. Тэгээд дүүгээ хайж байгаад нөгөө дүү нь ороод ирэнгуут нь уйлаа загнаа чистэ хайшаа яхаараа алга болчтой ингээд загнаж магнаж байгаа. Энийний ард ямар хичээл ямар сургууль явж байсан гэхээр би ерөөсөө энэс хойш оройтож болохгүй юм байна. Би ээж санаа зовох юм бол ийм болох юм байна гэдгийг өөрсдийнх нь яс махан дээр шингээд ойлгуулчихж байгаа. За тэрний дараа манай хүүхдүүд оройтсон ч гэсэн надад заавал тэдэд тэнд явж гин гэдэг энэ үгээ заавал хэлдэг. Хэрвээ утасныхан цэнгэнд дуусчих юм бол хажууд цуг явж байгаа хүүхдийнхаа уцаар залгаад би энэ утсан дээр явж байгаа шүү ээжээ гэдэг ингээд хэлчихнэ. Ингээд би сэтгэл амар болчихно. За тэгээд 15 нас хүрэхээс нь өмнө энэ хүүхдүүдийг ийм хөвшил зуршилт суулгацсан хүн дахиад тэр хүүхдийг оройтно яана энэ санаа зовох ямар шаардлагагүй болно гэсэн. За энэ маркер хүүхдүүдэд бүгдийг 15 наснаас өмнө хөвшүүлээд хэлбэржүүлээд өөрийн одоо хүсэж байгаа хүүхдэд бий болгоод авчих. За энэс хойш нь харин тэр гадуур явдаг үе дээр нь чөлөөтэй 50. Битээ хойноос нь уцтаад хөөй хай гэд нөгөө хүүхдэд дарамт болгоод тэр хүүхдийг амьдрах идэхгүй амьдрах зорилгогүй болгож хаяадаг тийм ээ. Тэгэхээр энэ үнийг хин хийдин гэхээр боловсрцсан энэ үнийг ойлгоцсон эцэг хэл хийнэ. Энэ боловсрцсан ойлгоцсон эцэг яах юм гэхээр энэ дээр хоёр мэрэгж байгаа. Нэгдүгээрт нь мөнгөний дарамт нь багаар, хоёрдугаарт нь гэр бүл бүр хүүхдтэйгээ байх цагаа гарга. Тэгэхээр зэрэг энэ хоёр чухал юмыг бид нар эсрэгээр нь хийгээд байдаг. Өөрөөсөө автоматар хин нэгэн хүний ятгалганд автагдаад тэдний сургууль үнэхээр сайн, тэднийх хэвээр амар мундаг англи хэл мэдүүлдэг. Өөрийгөө олоогүй хүнд англи хэл эзэмшүүлээд яхан. Тэрийг хэрэнд юунд ч ашиглаж чадахгүй учраас энэ хоёрын хооронд цагийн гарц болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэнд нь автагдаад хин нэгэн хүний одоо ятгалганд автагдаад нөгөө хүүхдээ аюулгүй өндөр төлбөртэй сургуульд аваачаад өгчдөг. За нэгэнт эхнээсээ нэгдүгээр ангид тийм сургуульд өгсөн хүүхдийг дараа нь энгийн сургуульд өгөх гэхээр нөгөө хүүхд нь орчинд нь таарахгүй тэрнээсээ болоод стресстэй эхэлдэг. Тэгэл нөгөө хадны завсар хавчуулагцсан халиуны зулцаг гэдэг шиг гаргаж ч болдгоо гарахгүй ч болдгоо нэг юм юмд өөрсдөө насан туршдаа аваач ээждэг. За ингээл эхний ганцхан удаагийн хийсэн буруу алхмаас болоод өөрсдөө насан туршийнхаа дөнгөрөө авч яаждаг. Тийм учраас ийм алхам хийх гүнтүүд одоо ялангуяа миний энэ яриаг сонсож байгаа залуу ээж аавууд ах юм бол маш сайн бодолтой хандаараа хүүхдүүдийнхаа боловсрал дээр. Боловсрал гэдэг бол сургуулиас өгч байгаа багш нарын өгч байгаа тэр ном биш байхгүй юу? Боловсрал гэдэг бол эцэг эхийн хүүхдэд суулгаж байгаа тэр хөвшил зуршил гэдгийг л бид нар боловсрал гэж үздэг юм. Өчнөө олон дээд сургуульд төгсчөөд сарын зээлэнд баригдсан амьдарч байгаа зөндөө хүмүүсийг би мэдх юм байна. Гэтэл нэг ширхэг сургууль төгсөөгүй мөртлөнгөөсөө хинээс ч илүү амьдралаа аваа явж байгаа өчнөө олон залуучуудыг мэдх юм байна. Энэ хоёрын хооронд ямар ялгаа байна гэхээр нэг нь цаасан боловсрал эзэмсэн байна, нөгөөх нь амьдралын боловсралыг л авсан байна. Ерөөсөө л ялгаа нь. Тэгэхээр хүний амьдралд хамгийн үр шимээ өгдөг юм юу юм гэхээр амьдралын боловсрал. Хүний амьдралд хамгийн их саад болдог юм нь юу юм гэхээр болсон болоогүй баахан тэрсэн дипломнууд баахан тэрсэн энэ диплом гэдэг чинь зүгээр л нэг цаас л байхгүй юу? Зүгээр л цаас. Энэ цаасандаа ирдээд би ийм мундаг сургууль төгссөн байж байгаа чи надаар цэвэрлэгч хийлгэлээ. Чи надаар шал угаалгадаа гэж загнаад байдаг. Уучлаарай. Шалаад сайн угааж чадаагүй ээжиж тэр хүн тэр 5 дипломны хэрэг юу байгаа юм тийм ээ? Тэрний оронд шалыг өстой гялтаатал нь угаачихсан хүнд бол энэ бол одоо жинхэнэ боловсрал хөдөлмөр байхгүй юу? За тэгэхээр миний эцсийн одоо сүүлд нь хэлэх гээд байгаа юм нь юу юм гэхээр за боловсрлаа ингээд өөрийгөө боловсруулад авсан хүн хүүхдээ хүмүүжүүлээд авчих нь байна. Хүүхдээ зөв хүмүүжүүлээд авчих нь байна. За тэгэхээр зөв хүмүүжүүлэлтэй хүүхдтэй хүн тэнд ерөөсөө стресс үүсэхгүй. За зөв хүмүүжүүлэлтэй хүүхд гаргаж авахын тулд эхнэр нөхөр хоёр хоёулаа өөрсдөө
хүн болцсон, хоёулаа өөртөө би өөрийгөө олцсон, хоёулаа өөртөө энэ гэрт дотор яаж тайван амгалан амьдарч байх болох юм бэ гэдгээ мэддэг болсон хүмүүс ийм амьдралыг зохицлооч чаддаг, ийм зөв хүүхдийг төрүүлж чаддаг. За гэтэл энэ боловсролыг эзэмшээгүй хоёр гэр бүл хоорондоо зөрчилдөд эхэлдэг. За яадгийн нөхөр нөгөө хүүхдийнхаа хичээлний өрөнд тавьсан 7 сая төгрөгийг олох гээд гадуур амтун царайчилж 5 төгрөг олох гэж явж маш их ядарсан хүн ороод ирэнгүүт нь өмнөөс нь хүүхдээ гэртээ хараад ажилгүй суужсэн нөгөө ихнэр яах вэ? Нөхрийн зовлонг ойлгохгүйгээр гэр орондоо үзэгдэхэд яадаг хаашаа алга болоод байдгийг би эн чинь ганцаараа хэцүү байна. Энэ хүүхдүүд чинь намайг зовоогоод байна гэд ядарч орж ирсэн нөхрийн өмнөөс ингэж хэлэхээр өө харин тийштэй миний өгш найз нь ч гэсэн ядарсан байна. Чи миний ядарсан уу гэж хэлдэг хүн бараг байдаггүй. Энэ бол их ховорхон үзэгдэл гэсэн. Тэр хүн ямар хариу яриац үзүүлэх вэ гэхээр чи ганцаараа ядраад байгаа юм уу? Би ч гэсэн ядарч чинь та нарыг тижих гэж би зовж гин гэдгийг энэ үгийг хэлдэг. За ердөө энэ ганцхан хэлсэн энэ үгнээс болоод бид нар гэр бүлийнхээ амьдралыг там болгож хувиргах энэ бүх үндэс суурэ тавьчихдаг. Ерөөсөө энэ ганцхан үгнээс болоод тэгээд нөгөө хоёр чинь бие биендээ гомцсон шархаа эдгэхгүй яваад дараагийн юм нь орж ирээд дээрэс нь хадмууд нь орж ирээд дээрэс нь найз нөхдүүд нь орж ирээд дайран дээр нь давс нэмээд улам энэ зайгийг холдуулаад байдаг. Улам хооронд нь хэрэлдэх шалтгаан нь бий болгоод байдаг. Гэтэл анхны энэ жижигхэн цучин шиг энэ цог шиг имийг бид нар тэр үед нь зөв дарж чадсан бол энэ гэр бүл амар амгалан байх боломж зөндөө байсан байхгүй юу? За одоо Монголын нийгмээр дүүрэн архины амьдрал байна. Би өөрөө бас архины амьдрал дундаас гарч ирсэн хүн. Манай нөхөр нэг арх уухаараа бүтэн сар уудаг байсан. Гэхдээ манай амьдрал хизээч там болж байгаагүй. Манай хүүхдүүд хизээч арх гэдэг юм чинь амьдралд ийм их дарамттай юм байна, ийм их стресстэй юм байна, ийм их зовлонтой юм байна гэдэг юмыг би хүүхдүүдэд үзүүлээгүй. За энэ үнийг юугаар давж гарсан гэхээр энэ үнийг ерөөсөө эмэгтэй хүний цогийг гал болгож дэврэгдгүй цогон дээр ус хийж унтраадаг энэ аргаар л давж гарсан. Тийм учраас манай хүүхдүүд ерөөсөө архинаас сэтгэл зүрхэндээ шарах аваагүй гэсэн. За тэгэхээр зэрэг энэ дээр яаж нөхөр дахиад нөгөө хоёр хүний чинь хувь хүний хүмүүжил, боловсрал, хөгжил гэдэг юм хүссэн үсээгүй гэр бүлийн амьдрал дээр чинь гарч ирж байна л гэсэн. За тийм учраас хувь хүний хөгжил гэр бүлийн амьдрал бас нөлөөлөд эхлэх нэ. За би эхнийх дээр бол хүүхдийн амьдралд яаж нөлөөлдгийг нэг жишээн дээр тайлбарлажсэн тийм ээ. Одоо гэр бүлийн амьдралд ингэж нөлөөлөх нь. За тэгвэл дараагийнх нь болохоор бизнесийн амьдралд хувь хүний хөгжил бас маш чухал нөлөөтэй. За бизнес одоо би их олон залуучууд бизнес хийж байгаад гараан дээр унжаахыг харсан. Яагаад гэвэл тэд нар маань эхлээд нэг юм шин юм гаргаад ирэнгүүт нөгөө хүмүүс ч их сонирч учраас шин юм гаргаад ирэхээр шин үйлчлэгээ юм чинь авъя гэж нөгөө бизнес хийж эхэлж байгаа хүнд бол минийх стандараа бужигнуулаад алаад өгнө биш үү гэдэг ийм ойлголт төрчдөг байхгүй. Тэгээ их олон хүн сонирхоод эхлэхээр зэрэг болох юм байна гэж хэлээд баахан зээл аваад баахан үр тавиад баахан тоног төхөөрөмж аваад ямар ч тооцоогүйгээр энэ рүү яваад ирчдэг. За гэтэл хүний сэтгэл зүй гэдэг яадаг юм гэхээр эхний нэг юм сонирхдаг үе байдаг. Дараа нь буцаад нөгөө сонирхол нь буурдаг үе байдаг. За тэгээд тэр нь буурж агаад үнэхээр нөгөө бүтээгдэхүүн нь чанартай гэдгийг мэдчихээрээ эргэж сэргдэг юм. Угаасаа юм бизнесийн цикл байдаг байхгүй. Энэ циклийг ойлгоогүй хүмүүс материалынхаа хийж байгаа бүтээгдэхүүнийхаа чанар дээр анхаарахгүйгээр яг эхний энэ эмоцороо хамгийн эхний тэр сэтгэл хөдлөлөөрөө баахан мөнгө зарцуулаад тэгээд нөгөө мөнгөний дарамтанд дараагийн сараас эхлээд ороод ирсэн хүн чинь бүтээгдэхүүнийхаа чанар дээр анхаарал тавьж чадахгүй чанарыг хаяж нөгөө нэг борлуулалтаа хийх гэж ингээд борлуулалт хийх гол арга нь юу юм гэхээр маркетинг нь юу юм гэхээр бөө мөнгө зарж нөгөө телевизийн реклам сурталчилгаа фэйсбүүкний зар сурталчилгаа хүн амьтанд үнэгүй сампл тараах гээд бушөө зардал дээрээ зардал нэмээ тэр нь ерөөсөө мөнгө болж орж ирдэггүй. Ингэж явсараад давпуурчдаг. За тэгэхээр энэ дээр дахиад нөгөө хүүхний боловсрал гэдэг юм чинь юмыг анализ хийж дүгнж чаддаг, юмн дээр бодиттой шинжилгээ хийж чаддаг, аль нь зөв юм, аль нь буруу юм, хэдийд би бизнесээ хөгжүүлэхийн хэдийд бизнесээ төр зогсоогоод чанар дээр нь анхаарах гэдэг юм мдээгүй гэсээ болоод энэ дээр алдчихдаг. За ингээд эхний удаад бизнесийгээ шархаа аваад одоо өндийнхэргүй өрөнд орсон хүн энэ өрөө төлөх гэж явсараад нэг мэтгэд би яг юуны төлөө амьдраад байсан. Би хамгийн ихэнд хэлжсэн тийм ээ. Өчнөөн жил хөдөлмөрлөж явчаад эргээд харсан чинь надад бүтээсэн үр дүн юу ч авахгүй штэ гэдэг энэ цикл эндээс гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр дахиад нөгөө нэг анхны алхам, анхны
шийдвэр чинь буруу байсан учраас энийг ингээд дараагийнхаа 20 жилийн амьдралыг 30 жилийн амьдралыг сүтгээ хийчихэж байгаа. Хэрвээ энэ бизнес руу орохдоо өөрийгөө хөгжүүлсэн, өөрийнхөө хийх гэж байгаа бизнесийн гараа зөв тавьсан орсон бол хизээч юм алхам руу орохгүй гэсэн. Тэгэхээр зэрэг энэ боловсролыг эзэмших нь яалтчгүй чиний бизнес амжилттай байх уу, амжилтгүй байх уу гэдгийг шийдэж өгч байгаа хамгийн том гаргалаа гэсэн. За ингээд одоо тэгээд дараагийн алхам нь юу юм гэхээр чиний хувь хүний боловсрол санхүүгийн чинь амьдрал бас маш томоор нөлөөлнө. За бизнесээ хийгээд яг хөө амжилттай явж байгаа зөндөө бизнес хийгээд мөнгө олчлоо. Тэгэнгүүт ихэнх хүмүүсийн гаргадаг хамгийн түгээмэл алдаа нь юу юм гэхээр эдэн төрхтэй олонгуудаа л бусдыг дуурайж, бусдын жишгээр амьдрах гэж зөв зүгээр амьдарч байсан 2 өрөө байраа, зөв зүгээр амьдарч байсан 3 өрөө байраа зараад амар том үнэтэй хаус авчдаг. Хаус амьдрахад болохгүй юм байхгүй. Хаусанд амьдрахад яадаг хэрэг чи 3 өрөө байранд амьдрахад сардаа 100,000 төгрөг төлдөг байсан бол хаусанд амьдрахад сардаа 2 сая төгрөг төлнө. Чиний урсгал зардал нэмэгдээ явчихна гэсэн. За хаус руу явахын тулд чи хол явах хэрэгтэй болно, машин авах хэрэгтэй болно. За дагаад машин авчлаа. Хаусанд амьдрдаг хүн одоо би нэг юм Excel ч юм уу пүрүүс унчих юм бол хүн шоолно гэд дахиад өөр тавиад мó эсвэл нөгөө бизнесийн эргэлтэнд оруулах гэжсэн мөнгөөрөө амар том үнэтэй машин худалдаад авчдаг. Үнэтэй машин чинь бараг чамаас илүү хоол идэнэ. Чи өдөр 5,000 төгрөгийн хоол иддэг бол үнэтэй машин чинь өдөр 50,000 төгрөгийн хоол идэнэ. Өөрөөр хэлбэл чи өөрийгөө тэжээх биш машина хаус хоёроо тэжээхийн тулд мөнгө хийж амьдрч олоод байгаа байхгүй. За ийм хэмжээнийхээ мөнгийг олцсон энэ дээр ерөөсөө толохгүй болсон хүмүүстэй бол энийг яриаггүй. Би энэнийг бизнесээ эхлээд олсон 5 төгрөгөө өшөө цааш нь яаж үржүүлэх вэ? Өшөө өөрийнхөө амьдралыг чанартай амьдрал яаж бий болох вэ гэдгийг дээр толгойд гашилж байгаа хүмүүс зориулж энэ юм хэлж байгаа гэдэг зөв ойлгож аваарай манайхаа. Тэгэхээр санхүүгийн боловсрал гэдэг нь дахиад энэ дээр гараад ирж байгаа юм. Чи өнөөдөр олсон мөнгөнийхөө 10% нийтээд 10 төгрөгийн нийтээд 100 төгрөг олсон бол 10-ын нийтээд 90-ийн дараагийн чанартай амьдралынхаа суурийг тавихад нөөцлөө гэсэн. Хүнд ямар ч юм тохиолдож болно. Өвдөл одоо манайхан нэг ингээд айгүй олон хүнийг хараад байхад фэйсбүүкээр дүүрэн өвдчлөө надад мөнгө өгөөч, надад санхүүгийн дэмжлэг өгөөч. Би одоо мөнгө өгөхгүй бол өгчих гээд байна гэсэн зарыг бид нар өдөр тутам харж байгаа. За гэтэл хэрвээ чи өдөө өвтөл наслахдаа өөрийнхөө олсон мөнгөний хэдэн төгрөг олох байх нь хамаа байхгүй. Олсон мөнгөнийхөө 10%-ийг 50%-ийг цааш нь хадгалаад ирсэн бол нэгдүгээр энэ би дансандаа мөнгөтэй хүн гэдэг ямар ч эрсдэлтэй сайхан болждаг, стрессээс аягүй хол байж чаддаг, сэтгэл тайван байж болдог. Мөнгөтэй хүн бол ерөөсөө маш тайван байдаг. За тэгэхээр стресстэйгүй байна гэдэг нь өвдөхгүй болоод эхэлнэ л гэсэн. За ямар ч мөнгөгүй хүн яана одоо маргааш гурлаа юугаар авах вэ? Маргааш махаа юугаар авах вэ? Хүүхдийнхаа одоо цэцэрлэгийн мөнгийг яаж авах вэ? Сургуулийн мөнгийг яаж авах вэ гэд байнгын ингэж нөгөө мөнгөний дарамтанд байсараад энэ стресс чинь биднийг өвдгөх хамгийн том суурь болоод байдаг. Тийм учраас стрессгүй байхын тулд хэдүүлээ мөнгөө сейвлж сурах хэрэгтэй. Энэ дээр санхүүгийн боловсрол хэрэгтэй гэсэн. За сейвингтэй хүн яадаг юм гэхээр за болохоо байлаа гэд мөнгө хадгалсан байсан хүн болохоо яагаад өвчин ирэхэд өвчнөө за мөнгө олж байгаа дэмжлүүлэндэ гэж хүндрүүлэхгүйгээр шинж тэмдэг илрэнгууд газ гүйж гараад эмчлүүлчин баг зардлаар маш хурдан эмчилгээ хийлгэж чинь гэсэн. Тэгэхээр бид нар хүний төлөө амьдарч байгаа юм шиг өөрөөсөө буруу амьдралын хэвшилтээс болж амьдралаа там болгож хуурчаад энэ тамаа бусад хүмүүст аваачиж наагаад байдаг энэ зангаас салах хэрэгтэй. Тэгэхээр яалтчгүй санхүүгийн боловсрал дахиад нөгөө хүний хөгжил гэдэг юм чинь өссөн үсээгөө ороод ирчихнэ гэсэн. За ингээд одоо хэдүүлээ хичээлээ дуусгангаа би дүгнэлт базалтаа хийж одоо ерөнхийд нь дүгнэж хэлэх гээд байна. За хүний амьдралд ерөөсөө 4 дугуйн дээр л иргэдэг. Энэ 4 дугуй нь юу юм гэхээр зэрэг чиний өөрийн чинь хувь хүний хөгжил байх нь, эрүүл мэнд байх нь, бизнесийн амьдрал одоо ажил амьдралын чинь карьер байх нь, за нөгөөх нь болохоор харилцаа байх нь. Энэ дөрвийг дөрвөлнгийн баланстай авч явж чадсан хүн амжилтанд хүрдэг. За гэтэл манайхан нэг юмаа хөөж явсараад нэг бол мөнгө хөөж явсараад эрүүл мэндээ алдчихдаг. Мөнгө хөөж явсараад гэр бүлээ алдчихдаг. Эсвэл гэр бүл гэж явсараад бизнесээ алдчихдаг. Гэхдээ ингээд энэ дөрвийн аль нэгийг хитрхи их ингэж тордож явсараад нөгөө дөрөв алдчихаар дугыг хаарсан машин хол явдаг үлээ. Явдаггүй шүү дээ, тийм ээ. Нэг л дугыг хагараад бол тэр машин тэндээ нам зогсдог. А хизээ тэр машин хурдтай маш одоо
хол замыг туулах чадвартай байдаг. Тэгэхээр дөрвөн дугуй дөрвөлж жигтгэн байж ижил хол замыг туулж чаддаг. Тэгэхээр энэ дөрвөн дугуйг жигтгэн байлгахын тулд бид нар юу хийх ёстой юм бэ гэхээр хамгийн суур одоо машин оролтын бензин гэдэг юм чинь чи өөрөө юм байна. Чиний өөрийн хөгжил юм байна. Чиний өөрийн юмд хандж байгаа хандлага юм байна. Чиний төвчээртэй тууштай юмныхаа төлөө нэг зүтгэсэн юмныхаа төлөө зүтгэсэн шиг зүтгэж чаддаг, ард нь гарч чаддаг, үр дүнгийн үзэж чаддаг, тэрнийг гаргаж шийдвэр гаргахдаа маш сайн бодож жагаад зөв шийдвэрийг зөв алхмыг гаргаж чаддаг энэ чадвар чинь юм байна гэдгийг базж хэлэх гээд байгаамаа. Тэгэхээр хэдүүлээ одоо тайван сайхан аж аргалтай амьдралыг хэн нэгэн өгчих юм гэж гордож сурахаа оронд энэ ерөөсөө над дээр байгаа юм байна. Би энэ үнийгээ хийхин тулд одоо гэр бүлээ сайхан авч явах, тайван амгалан гэр бүл авч явах, сайн хүүхдийг бий болгох, зөв бизнесийг эхлүүлэх, зөв санхүүтэй байх, энэ дөрвөн дугуйн дээр зөв амьдралыг босгоод зөв бензинээ хийгээд хол замыг хамтдаа туулъя гэж бодож байгаа бол хамгийн түрүүний ээлжинд өөртөөгөө ажиллаа, өөрийгөө чимээлээ, өөрийгөө хөгжүүлээ, өөртөө хөрөнгө оруулаа, хүүхэдтэй өгөөд байгаа. Нэгсэндээ тэр хувийн сургуулийн дулааны мөнгийг төлөө, тэр хувийн сургуулийн багшийн мөнгийг төлөө, тэр хувийн сургуулийн захирлын машинд нь хийх мөнгийг өхийн төлөө чи өнөөдөр 7 сая төгрөгийг олохын тулд 3 сая төгрөгийг 1 сая төгрөгийг олохын тулд өдөр шөнөгүй нойр хоолой хасан явахын оронд энэ юмаа өөртөө зарцуулаа, энэ юмаа хүүхдтэй зарцуулаа, энэ юмаа хайн ижилтэй гэр бүл ах トゥ амрах садан эргэн тойронд чинь чиний амьдралыг ажиргалтай болгодог энэ хүмүүстэй зарцуулаа гэж зөвлөмөр байна. Тэгээд энэ зөвлөгөөг сонсоод хэрэгжүүлээд амьдралдаа одоо өөрийн болгоод аваарай. Бид нар сайн сайхан амьдрах гэдэг бол их амархан. Аргыг олцох юм бол энэ амьдрал шиг стрессгүй амар амьдрах боломжтой ийм газар өөр хаанч байхгүй. Тийм учраас та бүхэндээ бүгдөөрэнд нь амжилт хүсье. Бүгдөө миний энэ хэлсэн зүйлээс авах гэхийн ухаанаар хандаад хоошин тавилгүй, маргааш гэж хоошин тавилгүйгээр өнөөдрөөс эхлүүлээд хэрэгжүүлж болдог юм байвал өнөөдрөөс эхлүүлээд хэрэгжүүлээд хийгээд яваарай. За ингээд бүх монгол хүмүүс аж аргалтай байж, бүх монгол хүүхдүүд ээж аавынхаа хайранд умбаж гэр бүлийн хүчирхийлэл биш, архины дарамт биш, мөнгөний дарамт биш, гэр бүлийн одоо аж аргалтай амьдралд умбаж инээ дээр цалгиж явах юм сайхан өрөөлийг тавиад өнөөдрийнхөө хичээлийг дуусгая.